Баримтдаг үзэгчдэд Монгол бизнес бэлтгэл хөрөнгө нүүдэл шийдэл ток шоугийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болж байна. Энэ удаагийн дугаараар бид нийгмийн сэтгэл зүйн стресс, бухимдал, за түүнээс үүсэж гарах сүрэг үр дагавруудаас одоо хэрхэн өөрчлөлт сэргийлэх вэ? За энэ нийгмийн стресс, сэтгэл зүйн бухимдлыг одоо хэрхэн одоо шийдвэрлэж энэ асуудлаас хэрхэн ангиж урах вэ гэдэг асуудлаар ярилцахаар зочдоо студидээ үрж ирүүлээд байна. Тэр өнөөдөр манай студид шүүгэн шүдэр гүздэх хэрхэн газрын харьяа цагдаа өрх төв 461-р ангийн сургалт боловсруулагчийн хариуцсан дэд дарга Эрдэнэ Цэцэг хүрэлц ирсэн байгаа. За сүүгэн шийдвэр гүйцэтгэх газрын сэтгэл зүй сургалт хариуцсан мэрэгжилтэн галсан жамц. Өөрчлөгдсөн амьдрал төрийн бүс ойлгомжтой тэргүүн мөрөн. Нийслэлийн цагдаагийн газрын сэтгэл зүйч, ахлах сэтгэл зүйч цагдаагийн Ахмад Эрдэнэ Чимиг дараа байна. За мөн тэр талаа сэтгэл судлалын үндсийн төвийн ерөнхий зохицуулагч Үүрт Цах байж байна. За мөн сэтгэл эрүүл мэндийн шинжилгээ ухааны энд болохоор зэрэг эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийн сэтгцийн эрүүл мэндийн төгсөн багш Баттөвшин гэж хүн зогсож байна. За өөр ариусгийн ертөнцийн эмнэлгийн захирал сэтгэл судлалын магистр анхны доктор Эрдэнэ Отор имж зогсож байгаа. Эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургуулийн анагаах ухааны сургуулийн сэтгцийн эрүүл мэндийн төгсөн багш Оюун Сүрэн. За мөн боловсролын шинжилгээ ухааны яамны мэрэгчлэлтэн Отгон Сүрэн. Сэтгэл судлалын үндэсний төвийн гүйцэтгэх захирал Ууган Цэцэг байна. За дотоод хэргийн сургуулийн сэтгэл зүйн багш Баяр Цэцэг бас мөн байж байна. За өөр Монгол Улсын сургуулийн нийгмийн шинжилгээ ухааны сургуулийн сэтгэл судлал сургууль хөгжүүлэх ухааны төгсөн багш Дэлгэр Жов. За мөн Монгол Улсын сургуулийн оюутан залуучууд, за өрсөлдөх амьдрал төрийн бүс ойлголгын гишүүд ирсэн байгаа. Би уучлаарай таны албан тушаалыг мартчихад байгаа учраас. Сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвийн сэтгэл зүйч юм лээ да. Буян гişиг нар уучлаарай. За тэгэхээр ерөөсөө нийгэмд юу гэхээр манай студид руу бас хүмүүс олон уцтаж ярьж байгаа. За бид нар ч гэсэн мэдээ сурвалжлах бэлтгээрээ нийгмийн сэтгэл зүй стресс бухимдал их байна. За ялангуяа бас ажлын байран дээрх стресс бухимдал бас их байна. За үүнээс одоо уран гараад одоо нийгмийн сөрөг үзүүлэлт бас их болж байна. Гэр бүл салд гэдэг ч юм уу ажилгүйл аригталт. За тэгээ одоо үгдэг гинт хэргийн гаралч гэсэн тоос үүнд нөлөөлж байна гэдэг зүйлийг их ярьж байгаа. Тэгэхээр өнөөдөр судалгаа хийж байгаа энд бол бид сэтгэл зүйч нар их олноор цуглаж ирсэн байгаа. За бид бүхэн нийгэм хамгаал хүн амын хөгжил нийгмийн хамгааллын сайт Эрдэнэг, за боловсруулах шинжилгээ ухааны яамны сайт Ган Төмөр, эрүүл мэндийн сайт Удуул нарыг үрж хэрэглсэн. Ирүүлэх гэсэн боловч харамсалтай сайт нар маань ажилтаа байгаа учраас сэтгүүдэд хүрэлцэн ирээгүй. За гэсэн боловч бидний асуудлыг хойшлуулахгүй ярих сэдв мөн гэсэн утгаараа болов хилцгэр Эрдэнэ Төмөр гэж судлаачтайгаа энд үрж ирүүлсэн байна. Тэгэхээр зөв би та бүхний дунд нэг асуулт тавихад өнөөдөр яг зөвхөн бид нар яриад байгаа нийгмийн бухимдал их байна, стресс их байна гэж нийгмийн хөгжилтэй холбоотой асуудал байгаа хэл та. Гэхдээ үнэхээр яг ийм бухимдал үүсцэн байна уугүй юу гэдгийг би та нараар баталгаажуулж асуумор байна л та. Хариулах уу? Тэгэхээр энэ асуултанд хариулахын тулд юуны түрүүнд стресс гэж чухам юу хэлээд байгаа? Үүнийг одоо монголоор бухимдал гэж ярьж байгаа юу? Зэрэг асуултанд бас хариулах хэрэгтэй байна. Тэгэхээр стресс гэдэг бол ямарваа нэгэн гадны сочролд үзүүлж байгаа хүний биеийн сэтгэл зүйн бие махбодын хариуруулыг хэлж байгаа юм л та. Хүчлэгсээ утгатай англи үг тэгээс шууд тармаад хэрглэж байгаа. Гэхдээ ер нь бол амтнд ямарваа нэгэн сочрол хэд тэр бол эргэлж хариуруул өгдөг те. Жишээ нь ямар нэгэн аюулаас зохтах. Яг түнтэй адилхан хүн бол амтан гэхсэн ч хүн бол нийгмийн амтан. Нийгэм өөрийн гэсэн нийгэмд амьдардаг. Тэгм учраас тэр нийгэмд ямарваа нэгэн харилцаа үүсдэг. Энэ харилцаанаас бас хүн хариурал үзүүлдэг. Энэ харилцаанаас хүн цаашаа хүмүүждэг, энд амьдардаг. Тэгэхээр үүнийг бас стресс гэж ойлгож байна. Тэгэхээр энэ бол мэдээжэрэг Монголд байтга бүх хүн төрлөختөнд хүний амьдарч байгаа нийгэмд бол байгаа түгээмэл процесс. Тэгээ энэ бүгдийг бол ерөнхийд нь стрессийг анагаах ухаан судалдаг.
Анагаах ухаанда сүүлийн үед бол психосоматик анагаах ухаан буюу Монгол улс одоо бие сэтгцийн холбооны анагаах ухаан гэдэг шинжилгээ ухаан бол илүү дэлгэрэнгүй судалж байгаа. Энэ нь бол хүний эрүүл мэндийг зөвхөн бие махбодоос гадна сэтгэхү нийгэм амьдарч байгаа нийгэм мөн түүний хүрээлэн байгаа орчинтой нь уялдуулж тэр бүгдийг судлаж эмчилж урьдсан сэргээлж байхын тулд барууны шинжилгээ ухааны бүхий л ололт амжилтууд жишээлбэл анагаах ухаан сэтгэл судлал түүнчлэн нийгэм судлал экологийн бүх асуудлуудыг бүгд нь энэ хамтдагж дээрээс нь дорн дахны анагаах ухааны одоо сургаалууд байна. Им эмийн эмчилгээ байна. Энэ бүгдийг бас хамтдагж ингэж уялдуулж авч үздэг шинжилгээ ухаан юм байна. Тэгэхээр энэ психосоматик анагаах ухааныг одоо бол Монголд дөнгөж хөнгөж эхэлж байна. Жишээ нь одоо сая өнгөрсөн 8 дугаар сарын 24-25-нд Азийн психосоматик анагаах ухааны 15 дугаар конгресс амжилттай явагдаж өнгөрлөө. Тэгэхээр энэ хурал дээр энэ асуудлыг бол маш их дэлгэрэнгүй авч үзсэн. Тэгэхээр нийгэмд стресс хэрхэн нөлөөлж байна? Энэ стресс бухимдалд хүргэж байна уу? Хэрвээ бухимдалд хүргэж байгаа бол энэ бухимдал яаж илэрч байна хүнд? Нийгмийн харилцаанд илрээд байгаа мó хүний бие махбодод илрээд байгаа мó? Хүний бие махбод илэрч байгаа бол ямар шинж тэмдгүүдээр илэрч байна? Хүний хэрвээ бие махбод биш сэтгэл зүйд нөлөөлж байна уу? Нөлөөлж байгаа бол энэ ямар шинж тэмдгээр илэрдэг юм? Энэ талын судалгааг бол барууны хөгжингүй орнуудад бол 100 жилийн өмнөөс хийж эхэлсэн. Тэгэхээр уучлаарай бид нэг тухай бас нэлээ ярих байх зүгээр би та бүхний дунд л олон хүмүүс ирсэн байгаа. Бүгдээ бас санал бодлоо адилхан хуваалцах учраас цаг бидэнд 90 минут байгаа. Гэтэ бүгдээ энэ 90 минут дотор асуудлаа тодорхой хэмжээнд ярих учраас товчхон тодорхой ярицгаая. Тэгэхээр яг ийм бухимдал, уур бухимдал, стресс, нерв нийгэмд байгаад байгаа нь үнэн үү? Байгаа болвол юунаас болоод байгаа вэ гэдэг дээр бүгдээ хариултаа хэлээд дараа нь бүгдээ энэс яаж гарах вэ гэдэг асуудлыг шийдлээ хайж оолё гэж би бодоод байна л да. Тэгэхээр энд бол төрөл бүрийн хүмүүс ирсэн байгаа. Бид нар сэтгцийн эрүүл мэндийн үндсийг төвдүүлж хүлж байгаа хүмүүсийн хичнээн нь одоо яг энэ сэтгцийн одоо энэ юу гэдэг нервтэй байгаад байгаа юм. Хэдэн хүн жилд удаа хамтдгийг тэнд дотроос одоо яг идгэрч гарч байгаа гэдэг ч юм уу. Ингээ сайхан болсон хүмүүс нэлээ олон байж таараа. Яг ямар хүчин зүйл нөлөөлөд тийшээг хүмүүс аж гэдэг юм шүлээд байна. Жишээлбэл шүүгэн шүдэр гүйцэтгэх газар дээр ихтэл гимт хэрэг үлдчихэж байгаа хүмүүсийг хүмүүжүүлдэг тийм ээ. Тэнд байгаа хүмүүсийн сэтгэл зүй гэдэг бол бас нөгөө асуудал. Мөрөн цагралын хөвд төр очиж сууч хүмүүс очиж байгаа хүмүүс гэсэндээ бас түүнтэй холбоотой. Энэ дэр бүх зүйл холбоотой. Эрүүл мэндийн шинжилгээ ухаан дээр суралцаад гарч байгаа мөсөөс сураад гарч байгаа хүүхдүүдийг ажиллах орчин нөхцөл нь байж чадж яах вэ гэдэг бүгдээр ярих хугацаа айгүй их сэдв байгаа учраас эхнийх асуултыг би ахаа тавь. Яг тэр нь үнэхээр бодиттой оршоод байна. Оршиж байгаа бол юу нөлөөлөд байна гэдэг дэр. Товчон товчон бүгдээр санал ойлгох танаас эхлэх шууд. Манайх болохоос сэтгцийн эрүүл мэндийн үндсээ төв. Энэ бол 3 дахь шатлын эмнэлэг гэдгээрээ онцлогтой байдаг. Энд ямар хүмүүс ханддаг вэ гэхлээр зэрэг ямар ч байсан сэтгцийн хувьд цоо эрүүл биш. Тулгамцсан асуудал буюу өөрсдөө одоо бидний нэрлээд заншсанаар сэтгцийн хувьд асуудалтай. Стресстэй, бухимдалтай. Бас хүмүүсийн дунд одоо нэрлээд заншсан байдаг шүү дээ. Мэдрэлийн ядаргаа гэж тийм ээ. Ийм хүмүүсийн хувьд бол манад хэвчлэн ханддаг юм байна. Энийг одоо сүүлийн үед судалгаа хийж үзэхэд бол маш ихсэж байгаа. Ихсэхтэй яаж ихсэж байгаа гэхэлэр их залуужж байгаа байхгүй юу? Залуужж байна. Энийг бол түрүүн Батуршин багш хэллээ л дээ. Энэ өөрөө сэтгцийн одоо энэ асуудалтай байдал тийм ээ стресс бухимдал бол хөгжил дэвшлийн өвчин гэж яВДАГ л да. Тэгэхээр энэ нийгэм хөгжихийн хэрээр бол энэ одоо үйлчлүүлж байгаа хүмүүсийн тоо бол ихсэх нь бол дамжиггүй байдаг. Тэгээ энэ утгаараа бол нэгдүгээрт ихсэж байгаа. Хоёрдугаарт бас нөгөө нийгмийн сөрөг үзэгдлүүд их байна. Гадаад орчны хүчин зүйлийн нөлөөлөл бас маш их байна. Энээс үүдээд бол манад үйлчлүүлж байгаа энэ асуудалтай хүмүүсийн тоо бол маш их болж байгаа. Би бас сая хэлсэн тийм ээ өсвөр насны хүүхдүүдийн хувьд дээрэс нь бас залуу идэр залуу насны хүмүүсийн хувьд бол энэ асуудалт одоо нэрвэгдэх хандлага ихтэй болж байгаа. Энэ нэг талаасаа юутай холбоотой вэ гэхээр одоо өссөн орчин хүмүүжил байна тийм ээ. Хүмүүс хоорондын харилцааны таагүй уур амьсгалууд байж гин. Дээрэс нь бас энэ одоо телевиз хэвлэл мэдээллийн хэрэгслийн хүүхдэд үзүүлж байгаа нөлөөл маш их байгаа.
энтэй уялдаад бол манад үйлчлүүлж байгаа энэ сэтгцийн одоо тулгамдсан асуудал буюу стресс бухимдалтай байгаа хүмүүсийн тоо бол маш ихсэж байгаа сүлээ үед ийм байж байна. Энд бол жишээлх юм бол одоо Эрдэнэтрийн эмчийн хувьд бол сэтгэл зүйн зөвлөгөө бас өгөөд байгаа шүү дээ. Тэгэхээр танаа дээр ч гэсэн бас ачаал их байдаг гэдэг. Тэгэхээр голцоо ямар хүмүүс ирэх вэ? Нэг тий сэтгэл зүйч хүн, хоёр сэтгцийн эмч, сэтгэл засалч эмчийн хувьд бол ерөнхийдөө хүний сэтгэл зүйтэй холбоотой бүх салбарт ажилладаг юм та. Тэгэхээр гэр бүлийн хүүхдийн асуудлаас ахуулаад сэтгцийн эмгэгтэй болсон. Замагдгүй шизофрений синдром ч гэдэг юм уу та. Эсвэл уналт, эпилепси ч юм уу. Гэх мэт маш өргөн хүрээний үйлчлүүлэгчд ирдэг. Тэр манах байнга судалгаа явуулдаг л да. Тэгэхэд жилд дунджаар давхарцсан тоогоор 1500-аад үйлчлүүлэгч ирдэг. Манах зөвхөн жижигэн нэг үүдэн имлэг шттэ. Тэгж авч үзэхлээр өшөө мэдээж манахыг мэдхгүй байгаа эрэлт хэрэгцээ зайлшгүй шаардлагатай байгаа үйлчлүүлэгчд бол асар их байгаа нь тодорхой. Тийм болохоор энэ салбарыг хөгжүүлэх маш олон мэрэгчлийн хүмүүс, тэр дунд маш өндөр мэрэгчлийн мэрэгчсэн хүмүүсийг бэлдэх шаардлага гарч ирж байгаа юм да. Тэгэхээр жишээлбэл одоо Монгол Улсын их сургуульд бол монголч одоо яг юм заслын эмчээр гэдэг ч юм уу сэтгэл зүйчээр бэлддэг хичнээн сургууль одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Эндээс гарч байгаа боловсон хүчний хувьд бол тооны хувьд хангалттай гэж үзэх болов. Тэгэхээр Монгол Улсын их сургуулийн хувьд бол одоо үндсэн 4 ангитай сэтгэл судлаач бэлддэг. Анх 92 оноос нийгмийн сэтгэл зүйч гэдэг ийм мэрэгжлийг бэлдэж эхэлсэн байж байгаа. Тэгэдэ одоогор бол ер нь жилдээ нэг 30-40 оюутан төгсөж гарддаг. Тэгэхээр энэ одоо жил болгоны төгсөлтийн Монгол Улсын их сургууль, багшийн дээд сургууль, за энх орчлон дээд сургууль, одоо орхон дээд сургууль заримдаа бэлддэг Эко Ааз гэдэг ганц нэг сургууль дээр нэмэгдэж ирж байгаа. Тэгэхээр энэ сэтгэл судлаачийн бэлтгэж байгаа хүрээ бол харьцангуй өргөн болж байна. Одоо бол олон тооны сэтгэл судлаачдыг бэлтгэж гаргаж байна. Гэхдээ хамгийн харамсалтай нь нийгэмдэр гараад ирэнгүүт байгууллага болгон сэтгэл зүйч ажиллах ийм оронтой байдаггүй. Нөгөө мэрэгжлийн сэтгэл зүйчд маань төгсөд гараад ирэхээр ихэвчлэн хүний нөөцийн мэрэгжэлтэн болдог юм уу, хавсарсан ямар нэг менежерийн үүрэг гүйцэтгэдэг юм уу, ийм талаас ажиллаад байдаг ийм харамсалтай юм өнөөгийн манай нийгэмд байна. Уг нь бол одоо яг мэрэгжлийн сэтгэл зүйч төгсөд гараад ирэхэд нийгэм маань өөрөө бухимдалтай байна. Нийгэм маань өөрөө хүлээлт байна сэтгэл зүйчдээс. Нийгэм маань өөрөө одоо үүсэж байгаа бухимдал бэрхшээлийг харилцан ярилцах, санал бодлоо солилцох зөвлөгөө өгөх ийм одоо хэрэгцээнүүд байна. Гэтэл яг өнөөдөрд бол энэ хоёр дээр холбогдож байгаа хэрэгцээ орчин байдаг юм уу? Цаанаас одоо яг аль биесний тийм оронтой байгууллагын ийм одоогор харахан дутагдаад байна. Ерөнхийдөө бол манай сэтгэл судлалын Монгол Улсын их сургуулийн сэтгэл судлалын тэнхимдэр судалгааны одоо лаборатори ажилладаг, сургалт судалгаа оншилгооны лаборатори. Тэр лаборатори дээр бол одоо нийгмийн янз бүрийн асуудлаар зөвлөгөө авахар ирж байгаа хүмүүс маш олон байдаг. Гэтэл үнэн хэрэг дээр бол яг тэд нартай хурц үйлчлэхэд одоо юу гэдгийг нийгмийнхаа хэрэгцэн орчны хүрээнд бол одоо бас хангалтгүй байна гэж бодож байна. Тэгэхээр бид нар энэ төрлийг бэлтгэх явцад судалгааны материалууд хайгаад ерөнхийдөө бол яг энэ сэтгэл зүйтэй холбоотой юм та мац сургалт судалгааны материал бас их ерөнхийдөө бага байт юм. Олон нийтэд явуулсан судалгаа бол их бага байт юм. Гэхдээ бидний нэг судалгаа бол олдсон юм эрдэмчлэгний хурал дээр нэг оюутны тавьсан илтгэл бол байна 300 хүнд хийсэн судалгааны тэр материалыг хэдүүлээ бас харъя гэж бодож байна. Энэ болохоор зүг юу гэхээр сэтгэл зүйчд нартай холбоотой сэтгэл зүйн төвүүдэд хэр зэрэг ханддаг вэ гэдэг ч юм уу. За сэтгэл зүйн төвүүдийг байдаг гэдгийг мэдтгүүгүй юу гэдэг ч юм уу. Тийм зүйлийг хийсэн судалгаа ба. Тэр судалгааны анхаарлаа хандуулах хэрэгтэй. Дүгийг асуучээ. Та сэтгэл судлаач сэтгэл зүйчийг ямар үйл ажиллагаа явуулдгийг мэдхүү гэсэн асуулт нь нийт судалгаанд оролцогчдын 27% нь огт мэддэггүй, 13% нь баг зэрэг мэдгч тодорхой зүйл мэдхгүй хэмээн хариулсан байна. Мөн та өмнө нь сэтгэл зүйчид хандаж байсан уу гэсэн асуулт нь 83% нь огт очиж үзээгүй, 7% нь хандаж үзсэн, 10% нь очиж байгаагүй ч очихыг хүсдэг хэмээн хариулжээ. Сэтгэл зүйчд хандах хандлагын талаар асуухад 61.4% нь бидний өдөр тутмын амьдралд хэрэгтэй шаардлагатай хүмүүс гэсэн бол 10.5% нь огт шаардлагагүй, 10.2% нь болгоомжилдог, 17.7% нь мэдхгүй гэж хариулсан байна. Тэгэхээр 300 хүн судалгаа явуулахад ерөнхийдөө бол шаардлагатай гэдгийг бол хүлэн зөвшөөрсөн баг. Тэгсэн мөртлөө очиж үзээгүй гэдэг юм л да. Энэ бол ингээд зөрчилдөж байгаа. Тэр энэ юутай холбоотой байх вэ? Тэгэхээр энэ дээр асуух юу энэ асуултанд хариулахын тулд нэг ийм ойлголтыг хүмүүст ялгааг нь хэлж өгөх хэрэгтэй байх гэж бодож байна.
сэтгцэн эмч гэж хэм бэ? Сэтгэл зүуч гэж хэм, сэтгэл засалч гэж хэм, сэтгэл судлаач гэж хэм. За уламжлалт ойлголтоор монголчууд сэтгцэн эмчийг бол ерөнхийдөө одоо харьяараар хэлээд галзуучудтай ажилладаг. Тэгэхээр тэр бол жинхэнэ одоо эмгэгтэй хүмүүстэй ажилладаг. Ийм утгаар ойлгодог. А сэтгэл зүуч буюу бид нар сэтгэл зүуч гэж нэрлэж байгаа боловч яг энэ маань эмнэлзүүд дээр ажилладаг сэтгэл судлаачийг сэтгэл зүуч гэж нэрлэдэг. Тэгэхээр эмнэлзүү дээр ажилладаг сэтгэл судлаач маань өнөөдөр яг Монголын төвшөнд бол сэтгэл судлалын өндөр суурь боловсралтай, анагаах ухааны суурь боловсралтай ийм хавсарсан хоёр том шинжилгээ ухааны дундаас гарч ирэх хэвээр байна. Энэ ур чадварыг эзэмсэн хүмүүс байх хэвээр. Тэгээ энэ өнөөдрийн болтол Монголд одоо бэлтгэгдэж байгаа гэдэгт бол одоо баттай юу би бол хэлж чадахгүй. А сэтгэл судлаачдыг бэлтгэсний хувьд бол монголчууд миний мэдхээр бол 60-ад оны сүүлчээс эхлээд ерөнхийдөө боловсролын чиглэлээ бэлтгэсэн энэ хүмүүс бол төрөний машин багшийн хилдэг шиг төгсөж гараад голдуу боловсролын байгууллагт ажилладаг ч юм уу эсвэл нэг дарга зэрэг менежер ч юм уу хийгээд явдаг байсан тухайн цаг үед. За сэтгэл засалчийн хувьд бол манад яг түүхийн хувьд бол 78 оноос эхэлсэн мэднэ. Орсын сэтгэл засалч ирчээд үндэсний сэтгэл засалчид бол 81 онд хамгийн анхны сэтгэл засалч хүн Оросд бэлтгэгдээд тэгээ өөрийнхөө шавнырыг одоо цөөн тооны шавнырыг бэлтгээд ингээд явсан. Эднэр бол яг тухайн үед зөвлөлтийн буюу Оросын школоор явсан хүмүүс. Яг барууны өнөөдөр бид нар одоо энэ манад хөгжиж байгаа нийгмийн асуудлуудтай яг тулгарч ажиллахтай хүрэхэд барууны талын ялангуяа психоанализч гэдэг юм уу баруунд 100 гаруй жил маш онцлогоор нилээ их төвшөлттэй хөгжөөд ирчихсэн бидний уламжлалт бэлтгэж ирсэн одоо сэтгэлгээнээс арай өөрөөр энэ тусламж үйлчилгээг үзүүлэх үс хэмжээнд бэлтгэсэн сэтгэл засалчдын хувьд бол 2005 оноос эхэлдэг. 2005 онд Вашингтонны их сургуулийн профессор Вильям Пикон гэдэг хүн анхны 7 эмчийг одоо эмч тэнд нэг сэтгэл судлалын ангийг төгсөн нэг л хүн байсан. А бус нь бүгд эмч нар. Тэр тусмаа сэтгцэн эмч нарыг бэлтгэсэн. А тэрний дараа бол үе шатчлангаар багш юу бил багш маань 2 удаагийн курс, 1 удаагийн курс явуулаад тэрний дараа манай бямсрын багш гэж одоо манай ангийнхан бүгдээрээ мэднэ. Энэ профессор маань бол 3 удаагийн төгсөлсөн. За тэгтээ сэтгэл засалчийн хувьд өнөөдөр бэлтгэгдсэн хүмүүс маань бүгдээрээ сэтгэл зүйн хэмжлэгийг явуулж чадчихна уу гэвэл бас энэ дээр очирддаг талтай. Яг л өөр өөрийн төвшөнд байна. За тэгээд энийг яг ур чадрын хэмжээнд янз янзаар эзэмсэн. Одоо манай төрөний хилдэг сургуулиуд дээр жишээлх юм бол сэтгэл засалж бэлдээд байна уу? Сэтгэл зүуч юм уу? Сэтгэл судлаач алинь бэлдээд байна сургуулиуд? А минийхэр бол энд сэтгэл судлаачдыг бэлтгэж байгаа. Яагаад гэхээр зэрэг би өөрөө 10 жилийн өмнөөс яг сэтгэл засал эмчилгээ рүү орсон хүн. За ингээд саяхнаас бол би энэ сургалтын асуудал руу орж ин л та. Ингээд явж яваад практикт явж яваад анх намайг энэ салбар руу орж яхад Монгол сэтгэл засалч яг энэ бүх ялгаануудыг сайн мэдхгүйгээс бол хүн хандах хүн баг. За дээр нь ягаад энэ хүмүүс бас очихыг хүссэн ч очиж чаддгүй гэдгийн нэг зүйл нь бол нийгэм сэтгцийн эрүүл мэндтэй холбоотой аливаа асуудалтай холбоотой буруу ойлголтууд асар их байдаг. Ерөнхийдөө сэтгцийн талаас сэтгцийн эрүүл мэндийн асуудалтай болчлоо гэхээр хүмүүс одоо стресстчлээ гэхээр зэрэг хэрвээ тэрийг сэтгцийн эмч юм уу эмч хүн хэлчих юм бол намайг ер нь галзуу гэж байгаа юм шиг хатаа гэж бодоод тэгээд мэрэгжлийн тусламж авах байсан ч гэсэн хүмүүст нэр хүндээ алдахгүй төлөөч гэдэг юм уу те олон зүйлээс болоод тусламж авч чаддгүй хүндрүүлдэг. А бас ингээд сүүлийн 10 жил яг энэ чиглэлээр ингээд ажиллаж байхад бас нэг практикаас ажиглагддаг юм юу гэхээр манайхан сэтгэл зүйн асуудлууд гэж одоо хэвийн сэтгэл зүйн юу сэтгцийн хувьд ямар нэгэн асуудалгүй цоо эрүүл хүнд одоо ямар асуудлууд тохиолддгийг тэрийг ямар мэрэгжлийн хүмүүсээс тусламж авах боломжтой гэдэг боловсрал нэмгэн байдаг, мэдээлэл их дутуу байдаг. За ингэж явсараад өөрсдөө л асуудлаар шийднэ гэж явсараад хүндрүүлээд тэгээ хүндэрсэн илүү биеийн одоо эрүүл мэндийн асуудалтай холбогдоод ирэнгүүт тэрэнд нь яг сэтгэл судлаачид бас ангаахын боловсрал дутмаг учраас тэд нар хангалттай хэмжээний тосломж бас үзүүлж чадахгүй байх шиг байдаг. Тэгээ явсараад одоо биеийн эрүүл мэндийн гэхүү, сэтгцийн эрүүл мэндийн гэхүү аль нь яг давмгаалаад байгаа юм бэ гэдэг нарийн юм мэдхгүй явсараад
явж явж нөгөө бэргээд идэх сэтгцэн эмчтэй ханддаг. А сэтгцэн эмч нар маань болохоор зэрэг саяхны хүртэл бол бид нар одоо ч гэсэн бас зарим нэг талаар эмийн эмчилгээний тал дээр илүү их анхаарал тат одоо анхаарал хандуулдаг ч гэсэн манад яг өнөөдөр сэтгцэн эрүүл мэндийн үндэсний төвийн хэмжээндчдэр аймаг юу дүүргийн хэмжээнд ажиллаж байгаа эмч нар маань ч гэсэн ямар нэгэн хэмжээгээр ихэнх нь сэтгэл заслын курс суудсан тэр тухай жоохон ч гэсэн ойлголттой байдаг учраас өөр өөрийнхөө ур чадварын хэмжээнд бол сэтгэл засал эмчилгээг илүү их одоо санал болгож тэрэнд яг ийм ялгаатай хүмүүс байдаг. За тэгээд заавал шаардны эмнэлэг гэж энэ юу эмнэлэг рүү явхаасаа ичээд эсвэл ирэхээс юм тусламж авч чадахгүй гэж байгаа бол одоо юу Улаанбаатар хотод одоо хувийн одоо сэтгэл судлаачдын ажилуулж байгаа бас сэтгцэн эмч мөртлөө сэтгэл засалч эмчнэрийн ажилуулж байгаа ийм зөвлөгөө өгөх төвд байна. Тэр нь хандаж болно гэсэн. Тэгээд шаардны эмнэлэг гэхэл тэгэхээр нөгөө тэр шаардханд нөгөө нэг нөхдүүд байдаг л гэж ойлгодог шүү дээ. Гэтэл зүгээр яг яваад очихоор тэнд бол стресс тайлдаг юм ядаргааны эсрэг гэдэг ч юм эмчилгээ бол зөндөө хийгдэг. Заавал тийм хүн байхгүй гэдэг ойлголтоор нийгэмд бол бас мэдээлэл нэлээд буруу очиад байдаг юм байна. Тэгэхээр сэтгэл судлалын үндэсний төв бол яг энэ асуудлаар бас нэлээд үйл ажиллагаа явуулдаг учраас нийгэм рүү чиглэсэн танах ямар ажлууд гэдэг үг шилгэмд одоо саяны энэ байж байгаа график дээр ямар байр суурь хэлэх үү? Тэгэлгүй ах. Тэгэхээр энэ дээр ер нь юу гэдэг манай мэрэгчлэнүүд бүгдээрээ л яг өөр өөртөө тулгарсан тодорхой асуудалтай байгаа тийм. Сэтгцэн эмчинч, тэр сэтгэл судлаачинч тэр тийм. За хувийн хвшилт ажиллаж байгаач тэр улсын байгууллагат ажиллаж байгаа бүгдээрээ л дор бүрний нэг асуудалтай байгаа. Тэр асуудалтай байгаа гэдэг мэдэж байгаа. Тэгэхээр энэ дээрээс яг үндсэндээ юу харагдаад байна вөхөр? Яг бидний энэ асуудлыг одоо хариуцж ажиллах хэвээр төрийн одоо цахиргааны төв байгууллагууд өөрөө байх хэвээр л доо. Гэтэл яг бидний энэ одоо яриад байгаа энэ нийгмийн сэтгэл зүйн стресстэй холбоотой асуудал маань үндсэндээ бол нэг гурван яамны зааг дээр гэх юм уу та очишдаг. Тэгээд яг одоо жишээлбэл сэтгэл судлалын асуудлууд гэхээр эрүүл мэндийн яамныхан болохоор уурчлаарэ. Энэ бол яг одоо бид нэртэй яг бол шууд холбоотой биш ээ. Энэ бол боловсралтын яамтай нэг бол одоо юу гэх юм хүн ам одоо хуучнаар бол нэг баг хөдөлмөрийн яамтай илүү холбоотой ч гэдэг юм. Нийгмийн яам бол хөдөлмөрийн яам дээр очихоор үгүй эн чинь та нар хүмүүстэй ажиллаж байгаа учраас энэ бол хүний эрүүл мэнд учраас та нар эрүүл мэндийн яамтай холбоотой гэж. А эргээд дахиад нөгөө нэг хүмүүсийг одоо дадалтай болох мэдээлэлтэй болох гэхээр эргээд ур чадвартай болох гэхээр боловсралтын яамтай холбоотой. Тэгэхээр үндсэндээ бол яг энэ гурван яамны харьяан дээр бид нэртэй яг холбоотой гарсан нэлээд олон хууль тогтоомжууд бас байгаа л да. Бид нэр энэ дээр бас дүгнэлт анализ болвол нэлээд хийж үтсэн. Тэгэхээр энэ дээр бол нийгмийн халамжийн тухай хууль байгаа, гэр бүлийн тухай хууль байгаа, хүчирхийллийн эсрэг тухай хууль байгаа, сэтгцэн эрүүл мэндийн тухай хууль байгаа. За тэгээд сэтгцэн эрүүл мэндийн тухай үндэсний бүр одоо том хөтөлбөр бол өөр батлагдсан. 2002-оос 2007 оны хооронд маш том хөтөлбөр яваад эргээд дахиад тэрний хэрэгжилт нь бол бас учир дутагдaltaй байгаа гэдэг үүдээс дахиад одоо юу гэх юм арга 10 жилийн хугацаатай хоёрдугаар одоо жишээлбэл төсөл хөтөлбөр нь ингэ батлагдсан байгаа. За мөн баг дунд боловсрал ихтэй боловсралтын тухай хууль гэдэг ерөөсөө сэтгэл судлаачид сэтгцэн эмч гэдэг юм уу психиатртай холбоотой асуудлууд байгаа хэдий ч энэ хуулиуд маань ямар ч тийм одоо холбоо байхгүй, ямар ч тийм одоо нэгдэл байхгүй тус тустай л гаргасан маш олон хуулиуд байгаа юм байна та. Тэгэхээр энэ дээр магадгүй юу гэдэг нийгмийн ажилтны тухай гэлтэхэд энэ нийгмийн халамжийн тухай хууль дээр бүр ингэ бүтнээрэн заагаад өгсөн байгаа. Нийгмийн ажилтан бол ийм салбарт ажиллана. Ийм үүрэгтэй, ийм эрхтэй. А гэтэл яг сэтгэл судлаачийн тухай жишээлбэл яг хаана байна вэ гэдгээр үзэх гэхээр ерөөсөд тийм одоо юу гэдэг факт гэдэг юм уу? Яг тийм хууль эрхцэн орчинд бэлтгэгдсэн тийм ямар ч одоо бодлого бичиг баримт юусан байхгүй байх шээ. Тэгээд эргээд энэ тал дээр ингээд бид нэр яваад хөөцөлтөд ингээд эргээл нөгөө нэг энэ асуудал чинь гурван яамны харьяан дээр очдөг. Нэг нэг нь л гоо одоо юу гэдэг нөгөө бөмбөг хөшиглэн гэдэг шиг ингээд яваад байгаа юм байна. Тэгээд бид нар өнөөдөр шинжлэх ухааны засгийн бүрэлдэхүүнд орсон 3 сайдыг урьсан л да. Харамсалтай ирсэнгүү яг энэ асуудалд хариултахгүй. Тийм, ерөнхийдөө бол бас уучлаарай би энэ дээр зүгээр бас яг энэ юу гэдэг юм нэвтрүүлгийг гарч байгааг ингээд гарч байгаагаар дайландуул нэг юм хэлчих чам л да. Манай төрийн байгууллагын ерөнхийдөө бол маш их үдис судлыг бодъё гэж хэлдэг маш гоё жижигрийн үгтэй. Их сайхан санал тавила, их сайхан юм ярьж гин. Үдис судлыг бодъё гэдэг. Эргээ дахиад нөгөө хүний ажиллах хугацаанд ерөөсөө яг 4 жилийн интервалтай байдаг учраас дараагийн үнэлэг ба нөгөө асуудлаа шилж үүчтэй. Тэгэхээр энэ дунд одоо яг хин хохроод байна нөхөр нөгөө яг нийгмийг авч яваад байгаа. Илүү одоо юу гэхтэй яг энэ асуудал дундаас хин харагдаад байна нөхөр нийгмийг хүчтэй авч явж байгаа манад нэг 350-400 мянган хүн байгаа. Гэтэл яг тэр хүмүүсийнхээ сэтгцэн эрүүл мэндээр те эрүүл саруул явах нөгөө нэг эрүүл одоо сэтгцэн эрүүл мэндийн тухай хууль дээр өөр байгаа л та нөгөө сэтгцэн хувьд эрүүл хүн гэж хэний хэлэх вэ гэдэг. Эрүүл саруул явж байгаа инх хамглан байгаа хүний хэлнэ гэсэн байгаа хгүй. Гэтэл яг одоо нийгэм дээр гараад юу гэдэг юм ажил дээрээ гудамжинд нийгэмд одоо дэрэс нь гэр бүлтэй хүмүүс айл хэрэг амглан тавиан байгаа үлээ гэж аваад үзээ л та. Тим орчин төгцлөн өөр байхгүй байх те. Эргээд яг энэ нийгмийг авч явж байгаа энэ том хүний нөөц энэ бүх юмнууд чинь бүгдээрээ яаж янхөр яг эргээд нөгөө нэг өмнөх одоо 100-ыг гэдэг юм одоо эргээд дахиад шилжиж байгаа нэг юм уу. Тэгэхээр энэ дэр би ганцхан зүйл хэлээ те. Яг яран дээр
Монгол хүнийг судалсан, яг сэтгэл зүйдэр судалсан тийм судалгааны ажил гэж тооривтой ажил бол байдаг. А хийж байгаа ажлууд нь яг гэхээр дандаа гадны том том төслүүдээр ороод ирдэг. Эргээд тэр төслүүдийг одоо Монголын мэрэгжилтнүүдийг ашиглаад гадны том том төслүүд бүгдийг хийгээд аваа явчихдаг. Магадгүй тэрийг нь юунд яаж хийлдэг юм мэдэхгүй те. Тэр энийг төрөөс эргээд дахиад яг гэдгийг яг судлаачд гаргаж өгсөн, сэтгэл судлаачд гаргаж өгсөн, яг мэрэгжилтнүүдэнд гараад өгсөн тийм төсөн мөнгө нь бол маш асуудалтай. Энд тал дээр ерөөсө судалгаа ерөөсө яваад. Өөрөөр хэлэх юм бол Монгол хүн гэж өөрө хинбэ гэдэг дээр тийм өөрө судалгаа байдаггүй. Бид нар монголчуудын сайн тал суул тал гэж яриаддаг. Яг үндэ тэрэн дээр хийсэн тийм судалгааны ажлууд бол маш учир дутагдaltaй бас байгаа юм л та. Шүгөө шидр гүсгэхийн газраас бол бас зочдыг урж ирүүлсэн учиртай. Юу гэхээр бид нар өмнөх дугаараараа хар тамхи масруулах бодистой холбоотой сэдвийг хүндэж ярьсан. Тэгэхээр тэн дээр бол яг энэ нийгмийн стресс сүхэмлийн зүйл яригдчих. Бүхэмлээ тайлах гэж янз бүрийн хор зуршилтаа болдго юм байна. Тэр нэг үнэрлдэг, барьдаг, тарьдаг, барьдаг юм чинь бүгд түүнтэй холбоотой. Тэнгүүд тэрийг хэрэгэлсэн хүнийг хэрэгтэн гэж үзээд харах ингээд авчдаг, ял өгдөг. А тэнгүүд одоо юу гэдэг юм, тэнд хүмүүжж байгаа хүмүүс эргээд одоо хор зуршлаасаа мэдээд салдаг байх. Мэдээж одоо сэтгэл зүйн хувьд бол бас засардаг байх. За тэгээд яг тэрэн дээр хийсэн судалгаа гэдэг ч юм уу үүнтэй холбоотой танаахаас ямар зүйл тайлбарлах уу? За өнөөдрийн сэдв нь болохоор тийм ээ сэтгэл судлал нийгмийн бухимдал гэдэг бол маш их өргөн хүрээтэй асуудал юм аа. Энэ бол нэг зөвхөн хувь хүнд нь биш те. Нийгэмд нь хандсан, цааш нь хүнийг засах энэ асуудалд хандсан асуудал байна. Зүгээр манай байгууллагын хувьд ярихад бол байгууллага онцлогтой байдаг учраас энэ сэтгэл судлал хүнтэй харьцах асуудлын талаар нэлээх манах туршлагдсан бас нэлээх ажил хийдэг газар байгаамаа. Тэгээ энэ талаар хэлэхэд бол манах Германы шайдвиг нэгмлэгтэй хамтраад герман сэтгэл зүйч нарыг сургаж исэн. А дээрэс нь Поршид одоо сэтгэл зүйн 16 улсын семинарт бас суралцж исэн. Жил болгоо Оросын холбооны улсад сэтгэл зүйч нарыг ажилуулж тэдний туршлагыг авдаг ийм их олдтой маш их амжилтууд байдаг. Гэхдээ байгууллага болгоо өөр өөр учраас манай байгууллагын хувьд бол гемт хэрэг үйлцэн хүмүүс ирдэг учраас тэр хүмүүсийн сэтгэл зүй, тэр хүмүүстэй ажиллах арга ажиллагаа бас өөр байдаг. Энэ тал дээр товчхон мэдээлэл өгөхөд манай байгууллагын хувьд бол одоо сэтгэл зүйч нар ажилдаг. Тодорхой хэмжээнд хотын бүс болон төвлөрсөн хойрх ангиудад одоо бүгд сэтгэл зүйчтэй болсон. Нийгмийн ажилтнуудтай болсон. А тэр гемт хэрэг үйлдэж байгаа одоо ороод ирсэн хүмүүсийн дотор одоо янз бүрийн судалгаанууд хийж байна. Жишээ татаад хэлэхэд бол энэ нийгмийн бухимдал вэ нүү? Янз бүрийн стресс вэ нүү гэдгийг бол бид нар асуух биш, ойлгомжтой болцсон тий. Энэ ойлгомжтой болцсон. А энийг ойлгомжтой болоод энэ хэр хэмжээнээс бас хитрээд байгаа учраас өнөөдрийн үйл ажиллагааг зохион байгуулж байгаа гэж би ойлгож байна. Тэгээ манай одоо миний хариуцж байгаа байгууллага ихэд цагдаа орохдог одоо гемт хэрэг үйлцэн хүмүүс хамгийн анх ирдэг. Энэ хүмүүсийн дотор одоо энэ жилд гэхэд одоо ямар гемт хэрэг дээр хүмүүс илүү их олон орж ирж байна. Энэ орж байгаа гемт хэрэг дээр нь одоо сэтгэл зүйн болон нийгмийн дээрээс нь одоо хувь хүнийх нь юунаас болоод ороод ирж байна гэдэг. Тэгээ бас их жоохон юмнаас сэтгэл зүй эхэлдэг юм л да. Хүний арх уух, тамхи татах, за тэгээ харьцаанаас нэгсүүлээд энэ бүгд юмнууд дээр ингээд судлаад гаргаад ирсэн маш олон тоо баримтууд бий. Зөвхөн 2012 оны хувьд харахад бол гемт хэрэг үйлцсэн хүмүүсийн дундаас харахад нас нь залуужж байна. А энэ залуучаад байгаа юм учир нь юу гэхээр миний хувьд бол 2-3 юм дээр анхаармаар санагдаад байдаг. Хуулийг бол одоо хэрэгжүүлэх нь гол болохоос биш, хууль байх нь гол биш юм шиг хуульч хүний сэтгэл зүйч хүний хувьд миний хувьд бодогддог. Жишээлх юм бол арх тамхины хууль гаргаад ирсэн мэд. Гэтэл тэр хуулийг хэрэгжүүлэхгүй байгаа нь л учир байгаа болохоос биш. Хууль нь байгаад байгаа нь бол энэ бол анхаарал татаж байгаа асуудал байна. Бас одоо боловсролын хувьд анхаарах бас юм байна. Энэ дээр болохоор одоо манай Монгол улсад чи ерөнхий боловсролын сургалтыг үн төлбөргүй эзэмшнэ гэдээ одоо хуульчлаад өгсөн байдаг байхгүй юу. Гэтэл өнөөдөр одоо хоригдж байгаа хүмүүсийг одоо хоригдж байгаа хүүхдүүдийн дунд судалгаа хийгээд үзэхэд бол одоо бичиг үсэг тайлагдаагүй, сургуул сураагүй, тэгээ боловсрал эзэмшээгүй ийм хүмүүс байгаа нь нөгөө нэг боловсралын яам ч юм уу тухайн хариуцж байгаа байгууллагууд нь хуулиа гаргацсан мөртлөө ажиллаа хийхгүй. Тэг дээр үеийн нэг кино эдэг үсттэй тий хүн сурах гэдэг ингээ бүр хүчээр авчирдаг. Гэтэл хууль нь байж байгаа тэр хүмүүс хэдэн зуугаараа хүүхдүүд сургууль сурахгүй ийм байж байна. Эрүүл мэндийн яам гэж байна. Эрүүл мэндийн даатгалын систем одоо хөгжөд Монгол улсад хичнээн жил болсон мэл. Гэтэл одоо наад захын анхан шатны хүний эрүүл мэндтэй холбоотой
хүмүүстэй асуудлыг шийдвэрлэсэн нь Монголын хүн амын хэдэн хувь нь өнөөдөр эрүүл мэндийнхээ даатгалд одоо хамаарагдаагүй байна. Гэх жишээний маш олон юмнуудыг яриад ивэл өнөөдөр энэ нэвтрүүлгийн цаг барагдахгүй бах. А тэрнээс гадна одоо нийгэмд яг өнөөдрийн энэ нэвтрүүлэгтэйгээ холбогдуулаад би өөрийнхөө байгууллагын талаар довчгоо нэг хоёр гоо юм гэлгээд нийгэмд бол уус төржих юм уу? Эсвэл одоо сенсацтай мэдээлэл явуулах юм уу? Хувь хүнд нь чиглэсэн биш нийгмийг бухимдуулж байгаа маш их асуудлууд байх юм аа. Жишээлх юм бол манай байгууллагын хувьд ярих юм бол одоо байгалийн гинтийн одоо хосол болоод энэ 3-4 сард маш их хүчтэй шуурга болсноос мөнгөн морьтын хорих ангид одоо жишээлбэл нэг 50 жил болсон тийм одоо барилга байгаа байхгүй юу? Тэрний одоо нэг нь ингээд шатгатл одоо хэвлэл мэдээллээр юу гэж гаргаж ийн гэхээр мөнгөн морьтын хорих ангид хоригдчихсэн хүн өөрийгөө шатаах гад одоо бүр тийм гэмт хэрэгээд байж гинаа гэж. Гэтэл энэ бол одоо юу гэхээр нэгдүгürt тэр мэдээллийг дахиж бид нар засыг гэсэн ч гэсэн тий нийгмийн нөгөө бидний өнөөдрийн яриад байгаа сэтгэл зүй гэдэг талаас болохоор сэтгэл зүй гэдэг чинь нөгөө анхны очиж байгаа мэдээлэл хүнд яаж тусдаг вүлээ те дараа нь хичнээн залруулах хийсэн ч тэрийг ойлгох нь хүндрэлтэй байдаг. Өшөө тэр мэдээллийг зацж байгаа хүмүүс тэр одоо мөнгөн морьтын хорих ангид байж байгаа 200 300 гэм тэр хийсэн хүмүүсийн ар гэр тэгээд ихнэр хүүхдүүдийн сэтгэл зүйд нь одоо яаж нөлөөлж байгаа гэдгийг бодохгүй тухайн нэг мэдээний асуудал дээр ингээд цацаа хайж энэ бол нийгэмд маш том проблем үүс гэдэг. Тэгэхээр энийг би юу яриад ийм гэхээр зөвхөн өөрийнхөө байгууллагын хувьд хандаад байгаа. А манайх бас хувь хүнд нь чиглэсэн маш олон ажлууд явуулдаг. Энэ нь болохоор нэгдүгээр төрийн байгууллага юм. Хууль хяналтын байгууллага. Энэ тал дээр одоо өнөөдөр энэ нэвтрүүлэгт орж байгаа мөрөн багш битэр ихэд 5-6 жил янз бүрийн сэтгэл зүйн чиглэл, янз бүрийн сургалтууд дээр бид нар хамтарч ажиллаж ирсэн. Одоо бас манай байгууллагатай хамтарч ажилладаг бидэрт мэрэгжлийн туслалцаа өгдөг их сургуулийн багш нар байна. Хууль зүйн янз бүрийн төвүүд байна. Ийм хүмүүст ингээд ажилладаг. Гэхдээ нийгэмд нэг юм сөрөг мэдээлэл байгаад байгаа шиг байдаг. Хорих байгууллага юм уу? Хүн гэмт хэрэг үлдчихээр тэр газар ерөөсөө тэгэл их муу байдаг, хууль хэрэгждэггүй гэсэн. Тэгэхээр одоо бол бас нэг үеиг бодлоо энэ юм өөр болсон. Одоо зарим одоо сургуульд юм уу те? Зарим ингээд янз бүрийн одоо бүр байх ёстой цэцэрлэг яшил тэр сэтгэл зүйч юм уу, нийгмийн ажилтан байхгүй байхад өнөөдөр шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага сэтгэл зүйчтэй болсон. Нийгмийн ажилтантай болсон. Тэрүүнд хандаж зөвлөгөө өгдөг хүмүүстэй ингээд болсон байгаа бол энэ дэр бас ахаар. За тэгвэл танаа дэр бас ихэс тавьж байгаа. Тэгэхээр боловсролын янз бүрийн хэлтээр ирсэн байгаа. Төрөн бид нар бас ярьсан. Сэтгэл зүйн одоо хүмүүс бол энд мэдээлэлгүй байна. Бас боловсролын байгууллагын хийж байгаа ажил бас толмиг дутмаггүй байна гэж бас яриад байж тээ. Тэгэхээр энэ дэр тайм тайлбар хийх үү. Тэг өнөөгийн нийгэм ер нь төр хүний сэтгцийн дахлааг их муутгах юм аа. Өнөөгийн нийгэмд амьдарч байгаа хүмүүс ер нь сэтгцийн дахлааны хувьд ер нь ихэс солирч байгаа гэж лээсэн хүн болгон л хэлж байгаа шүү дээ. Энэ сэтгцийн дахлаа солирж байгаа чинь хүн гэдэг өөртөө тохиолдсон тэр асуудлыг нэг айтайхан гайгүй аргаар шийдчих тийм арга чадлаа барчаад гадагшаага ямар нэгэн байдлаар стресс бухимдлаа илэрхийлэх нь олон боччихэл гэсэн үг шүү дээ. Гэхдээ яг ингэж Монгол хүмүүс бол өнөөдөр өөр улс үндэстний хүмүүс бүр гонж гутарч өхмөр юм дээр жишмчгүй байж чадаад байгаа тэр хэмжээгээр л уг нь байгаад байгаа. Гэхдээ яг өнөөдөр ингэж биднээсээ зүг амьдарч байгаа Монгол хүнийг за нэг 1990 нэг 60 нэг 1920 оны Монгол хүнтэй харьцуулаад үзэх юм бол тэр сэтгцийн эрчим дасан цогцох чадвар зоригийн хөвөлтийн хувьд бол ер нь харилцахад төвөгтэй болчиход байгаа. Уг нь бол дээр үд чинь гэж одоо яриад байгаа. Тэгээд хүн ямар нэгэн асуудал ингэ тохлоо зэрэг өөрийнх нь дотоод сэтгэлийнхэн зоригоор ч юм уу. Тэгээд нэг тийм нэг сүү шиг тийм цагаан ямар нөт нь орж исэн муухай юм байг ингэж тэгээд үгүйсэгтэйг арилгадаг, сайнар сайруулж боддог. Тэгээд жоохон байж байгаа л юунаас ч болсон юм бүү мэд ингэж тайвширчдаг. Үгүй хөт ингэж гэрүүлэхээ хөндөлчээд за тийм болоод өнгөрчээ гэж боддог байсан бол одоо бол ер нь тэгээд юм л бол ойлцдаг, ууралцдаг, гараад гүйцдэг. Тэг асуудлыг бол хамгийн хатуу аргаар шийдэх гээд ухсидаг тийм болчиход юм л гэсэн үг л дээ. Ер нь бол тэгэд энэ бол үнэн. Ер нь бол яг нийгэм одоо ийм стресс бухимдалтай болчиход байгаа нүгэн. Энэ яагаад ийм болчиход байгааг бол тэгэл одоо өөр өөр салбараад бол өөр өөрснийх өнцгөөс хараа тийм болчиход байгаа маа гэж л мэдээж хэлнэ гэсэн үг тий. Тэ зэрэг одоо яг ингээд боловсролын салбарыг ингэж хүлээж оролцож байгаагүй бол за хүний мэддэг юм нь ихтчээд байна гэж хэлэх бол уг нь зохимжгүй. Тэгтээ ингээд системчлэлтэн болон системчлэгийн мэдлэг хүнээс бүр өмнөдөө бүр нэрвчиж одоо ямар нэг юм чинь гэдэг нэг сав шиг байдаг тий. Нэг 3 литр бол 3 литрийн л одоо дотор нь сүүч юм уус ч юм арих багтахаар байгаад 4 литр юм авч тий гэдэг чинь тэгэл хальж асгарахаас өөр үггүй л болж байгаа юм чинь. Тэгэд нөгөө хүн чинь өөртөө ингээд тохиомжсон асуудлыг ингээд шийдэж чадхаа байчаад ингээд одоо 3 дахь этгээд бүр
тэрэнд хандан хандтлаа ингэн одоо ингээд те хүмүүс ингээд сэтгэл зүйч төр очин очтлоо нэг асуудал шийдвэрлэгдэн гэдэг бол уг нийгмийн сэтгэл зүй их доор оч тэгэл харуулж байгаа ер нь бол тийм байна. Гэхдээ энэ бол нэгэн та ингээд юм ботсон юм бодит байдал учраас энийг гайгүй болохны нийгэмдлийн бухимдлыг стрессийг энэ одоо амар тийм ийм байдлыг бол аль болохоор багасгах нь нийгмийн өөрийнх нь төрсмэйн төрийн байгууллагын л үүрэг штэ. Тэгээ боловсролын салбарт бол асуудал бий. Яг хэрэг одоо манайх бол асуудалгүй одоо гэх юм бол үнэхээр байхгүй. Одоо жишээлх юм бол ингээд цэцэрлэгт англи хэл заах гэдэг чинь ер нь яаж байгаа ер нь. Тэгээ нэгдүгээр ангийн хүүхэд ингээд аав ээж нь өмнөөс нь санаагаар унчмаар тийм их таалгуурыг цүнхэндээ жихэд ороог иртээр нэгдэг чинь. Тэгээл одоо бөөм бухимдал бөө асуудал тэгээл өдөр нөгөө аав нь асуудалтай ээж нь асуудалтай байгаад ороо ихэд нөгөөх хонгор өрнө бас асуудалтай зогсож байгаа юм. Тэгээл ингээд гадаа байсан гудамжинд байсан альдан байгуулгатай байсан автобусанд байсан сургуульд байсан бухимдал гэдээ гэртээ аваад ирж байгаа. Гэртээ авч ирээд нөгөөтгийг шийдэж чадлгүй арай гэж нэг өглөө болгоод буцаад нөгөөтгийгээ жоохон 2-3-аар үржүүлчихэл аваад явж байгаа. Тэгэхээр зэрэг энэ боловсролын тухай хуульд энэ боловсролын салбар тухайлан ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгт байгаа энэ асуудлуудыг шийдэх бухимдлын сэдвээсийг багасгах ийм асуудалд орцсон хүн тусламж зөвлөгөө өгөх ийм ажлын байрны тодорхойлт бүхий албан тушаалт нь сургуулийн нийгэм ажилтан байна. Тэгэхэд ингээд сургуулийн нийгэм ажилтан ер нь 1200 ч юм уу 1200 биш үү гэхэд 700 ч юм уу өгүүдэй гэхэд 30 хүүхдийн ер нь бол хаанч хөрөхгүй. Сургуулийн нийгэм ажилтан гэж ширээс өглөрийн савхлаад ороо хүртэл өстой нэг хуучны өгөр бол нэг борь боксихгүй явж байгаа юм багхгүй. Хин нь одоо ямар тойод нь ямар гамбаад нь ямар ээгэд нь ямар асуудал тохиолдсон байгааг өрөөсөө мэдхийн завдлаг үл тэгэл ингээд урсаад өнгөрдөг байхгүй. Өөр бас нэг тодорхой хэмжээгээр биднээсээ найдаж байдаг тийм авралууд бол энэ багш нар өөрснөө юм байна. Багшны ажлын байрны тодорхойлтод аа ч юм уу багшин өөрөө өөрхөн сэтгцэн тэр байдал тэг хүүхдээ гисэн сэтгэл энэ бүхэн ямар нэгэн хэмжээгээр тийм математикийн хичээлийн 40 минут монгол хэлний хичээлийн сүүлчийн 20 минутанд сэтгэл зүйчийн үүргийг л бүр өөрөө ирэхгүй л ингээл ер нь гүйцэтгэж байгаа. Тэгэхээр энэ бүхэн бол ер нь яг одоогийн байдлаар бол үндсэндээ бол шаардлага хангахгүй байгаа. Тэгэхээр өстой одоо хэнийг яах вэ их үү? Хэнийх толгойг чинийх чи яах вэ тавьжруулах тамантай болчиход байхад энэ боловсролын салбар төрсмө ерөнхий боловсролын салбарт бол энэ сэтгэл зүйч гэдэг орон тоогоорөөс ерөөсөө орж ирэхгүй ерөөсөө болохгүй болцсон ийм төвшөнд хүрцэн. Ер нь бол тэр одоо ингэж монгол хүний дэргэд энэ монгол хүн төрсмө энэ монгол хүүхдийн сэтгцийн дархлаа бол одоо Швед ч юм уу Япон ч юм уу өөр аль нэг орны хүүхдийн дэргэд бол өө уг нь бол данг штэ ер нь бол гайгүй штэ. Гэтэ ингэж процесс өөрөө ингэж тухайн хүний сэтгцийн дархлаа үндсднийх энэ соёл уламжлаас үл хамааран ингэж яг төрхт өдөг шиг Америкт өдөг шиг Японд өдөг шиг тиймэр ингэж бөмбөгдчихэнгүүт нөгөө монгол хүүхдийн нөтхнөө зоргийн үйлдэл бол сулраа л яваад гэж байгаа. Тэр зэрэг л одоо нэгэнт байдал юм болцсон байхад бол нийгмээс тийм бодлогоор арга хэмжээ авах ёстой гэсэн тийм байдал төрж өөрөлт юм бол энэ бол цаашаа ажлын байр ч юм уу оронтой ч юм уу цалин тэг санхүүжилттэй холбогдсон юм асуудал. Аа. Энэ дээр нэг санаа илчүүд манай сэтгэл судлалын үндэсний төлөө манай 2003 оноос шиг хэрэглэнэ сэтгэл судлалыг бол хүртэмжтэй байдлаар хүрэх гэж ихчээж явж байна. Тэг энэ хугацаанд харж байхад бол ерөөсөө сань яг ялчгүй боловсролын салбар руу ингээд бас салтыг хийж явж байна. Юу ихлээр хөдөө орон нутагт явж байгаа бид нар одоо 21 аймагт очиж сум болгон дээр баг болгон дээр хурч ажиллагаа хичээж байгаа санал тавьсан газрууд нь ингээд явж байгаад энэ хүүхдүүдийн амьдрах ухаан тий амьдрах чадрын асуудал бие даах байдлын асуудал энэ бол маш их хоцрогдолтой байж байгаа тий эргээд нөгөө нэг боловсрол судлалын хичээл дээр магадгүй тэр чинь одоо юу гэдэг эрүүл мэндийн боловсролын хичээл оруулнаа энүүгээр одоо тухайн хүүхэд амьдрах ур чадвар сурсанаа өөрийгөө гар хөлөө яаж уугаах тийм э өөрийнхөө биеийг яаж явах энэ юм сургана гэдэг мөртлөө эрүүл мэндийн хичээл яг үүндээ баг боловсролын системд байгаа мó байгаа амжилттай сайн явагдлаа гэд энэ ч дүнэлтэн дээр мониторинг хийгээд гаргаа тавьсан тэгвэл хичнээн хүнд хийсэн тоо ямар үзүүлэлт байгаа чанарын ямар үзүүлэлт байгаа хичнээн хүүхэд энэ эрүүл мэндийн боловсролын хичээл суугаад өнөөдөр гэр бүл төлөвлөлтөд зөв хийцэн тий өнөөдөр яагаад гэр бүл төлөвлөлтийн асуудал улам бүр хурцтаад монгол гэр бүлүүд олоо тэр баталгаатай байдал нь улам сул болоод байгаа тий яагаад залуу осууд ерөөсө бэхчиж чадахгүй нэг айлг болж амдирч чадахгүй байгаа. Энэ бол ерөөсө ерөхи боловсролын сургуульд анхан шатанд авж явах хэвээр мэдлэг ерөөсө байхгүй. Тэр чинээ одоо боловсролын системд нь тэр хичээлд нь тусгагдаж өгөө учраас хүүхдүүд мэдлэг байхгүй. Бэлгийн боловсролын тухайд хүртэл хүүхдүүд мэдлэггүйгээс болоод тэр маш их эрт одоо юу гэдэг нь жирэмшлэлтэй асуудал байна. Тэр одоо янз бүрийн дагалдах сөрөг үр дагавартай маш олон асуудлууд байгаа байхгүй. Хөдөө орон нутгаар явж байгаад бол маш энэ зэглэмээр асуудлууд байна. Тэгэхээр энийг боловсролын системд нь сэтгэл судлалын хичээлийг тэр эрүүл мэндийн хичээлийг одоо иргэний боловсролын хичээлийг хичээл явж байгаа. Тэгтэл яг үүнд иргэний боловсролын хичээлийг
дуртай багш нь орж байгаа байхгүй юу? Магадгүй энэ хичээлд ордог багш нар бол уучлаарай. Яг энэцэн ийм хөтөлбөрөөр явдгаа гэж явдаг газар байхгүй. Багш болгоо өөрсдөө нэг юм гаргаад ирсэн. Сурах хүч нэгдэг бол ядаж энэнийхэн дагуу заачхаас ингэ сууж байгаа байхгүй юу? Тэгэхэр чинь үнэнсэн ойлголт аваагүй хүн болох ухаанаандаа суралцаагүй. Ерөөсө хүмний мөн чанар хаана оршиждаг хүн болоход бид нар юу юунд анхан шатандаа суралцсан байж байгаа. Цаашаа англи хэл сурах хөстэй. Цаашаа би ямар мэрэгжил сонгох хөстэй гэдэг талаар ярих хөстэй. Тэгэхээр энэ асуултыг одоо би үгэн ган төмөрсөөс л асуух байсан л та. Гэтэ одоо отхон сүрэн мэрэгжилтнээс л асууя л та. Яагаад энэ хүнний ярьж байгаа юм үнэн үү? Өнөөгийн байдлаар яг өнөөдрийн байдлаар иргэний боловсрал тэгэхэд энэ эрүүл мэндийн хичээлийг 512 мянга хүн үзэж байгаа. Яг үзэж байгаа. Яг нэгдүгээр ингээд сахуулаад 12 дугаар ингээд төгсөлөө 7 хоногт 34-өөс 35 янхуу цагийн хугацаатайгаар би жилийн турш 34-өөс 35 цагаар үзэж байгаа юм баггүй. Энэ иргэний боловсролын хичээл бол бага ингээд бусад хичээлүүдтэй холбогдох маягаар дунд бүр бүрэн дунд боловсролын хэмжээнд бол яг иргэний боловсрол гэсэн цагаар бүр хангалттайгийн хангалттайгаар орж байгаа. Энэ бол тэгээд дээд боловсролын тогтолцоонд ерөнхий боловсролын тогтолцоонд бүр сургуулийн үндэсний хөтөлбөрүүд гарчаад, гарын авлагууд нь гарчаад, багшийн ном нь гарчаад, сурах хүчүүд нь бүгдээрээ гарчаад байгаа байхгүй. Иргэний боловсрол хичээлийн гарын авлага, иргэний боловсрол хичээлийн сургуулийн хөтөлбөр бол үндэсний төвшөнд нэг болсон. Бүр гарын авлагаас гадна сурах хүчүүд нэвлэгдээд гарсан байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг тэгтэй биш тийм. Тэг зөв. Ер нь бол зөв ярьж байна. Уг нь ингээд заагаад байгаа байхгүй. Одоо манад ингээд тий стандарт нь байна, хөтөлбөр нь байна, цаг нь байна, багш нутал бэлтгэдэг ингээд гарцгаасан шүү дээ. Одоо хин нэг хүн иргэний боловсрал хин нэг хүн эрүүл мэндийн хичээл зааж байгаа гэж ерөөсөө тийм биш. Эрүүл мэндийн хичээлийг эрүүл мэндийн багш, иргэний боловсролын хичээлийг нийгмийн ухааны багш ямарч асуудалгүй зааж байгаа юм. Ерөөсөө бүр зааж байгаа байхгүй. А тэгээд яаж зааж нь үр дүн ямар мониторинг энэ төрлийг бол бүр хийж байгаа юм. Тэгтээ яаж тийм энэ амьдрал өөрөө ингээд тийм их баян ухраас одоо ёстой иргэний боловсролын багш нар уучлаарай гэхчээр энэ ч одоо ингээд үзэж байгаа тийм гэр бүлийнхэн аав ээж нар энэ насан төрсөн хүмүүс монгол хүмүүс тийм ер нь бол уучлаарай тийм яг боловсрал гэдэг чинь тийм өөрөө хэмээн бол хүний амьдрах ухаан тэр амьдрах чадвар сэтгцэн эрчим дасан цоцох чадвар ёстой юу ч болсон тоохгүй өнгөрөө дарах тэр зоригийн эрчим бол ерөөсөө тэр нэг хичээлийн 40 минутаар хэмжигдэхгүй Юу нэг хэмжигдэхгүй шүү. Тэр хүмүүс ч гэсэн өглөө ингээд 8 цагт ирээл ингээд заа Монгол хөлөө үзэл математик үзэл эрүүл мэндэ үзэл бие тамир орчлол сүйд иргэн дэх боловсрол үсчээд баяртай багшаа гээд гараад явхад тэр хүмүүсийн үүдэнд нь юу тосон хүлээж байна? Энийг бас бодох хэрэгтэй шүү. Тэг? Нийгмийн ямар ямар орчин байна? За ингээд явсаар байгаад гэртээ очлоо, гэрт нь ямар байна? За ингээд ороо унтлаа, гэрт нь ямар асуудал болох уу? Өглөө ямар асуудал болох уу гэх мэтлэн. Тэгэхээр энийг баяжтай ингээд бүгдээрээ ер нь тал талаас ингээд хавар болол ингээд бүхэл зэсэг ногоо ингээд нэг жигд ногоороод ирдэг шиг л ингээд нийгмийн бүр тийм суур асуудал аахгүй нь бол. Тэгээ ингээд боловсрол хэлгээд боловсрол хэлээд эрүүл мэндэд хэлгээд эрүүл мэндэд хэллээд ээж аваа гэж хэлж хагаад бүгдэнд нь ингээд ийм ижлэг хэлэх асуудал. Одоо манай сайд энэ ч оролцож исэн бол яг энэ асуудлыг яг л ингэж тавина. Боловсролын салбарт энэ асуудлыг шийдэх хүмүүстээ өөдөн татах багш хүмүүстэй харьцан дээр харилцаа ээж хүмүүстэй хоорондын харилцааг өөдөн татах тийм олон үйл ажиллагаа нь бол зохиогдож байгаа. Одоо ингээд энэ тий одоо шинжлэх засгийн газрын том том хөтөлбөрүүд төрсмэй боловсролын яамны төвшүүл цагаа хөтөлбөрүүд энэ бүхэн бол хангалттай бай. Энийг бол бид нар хэрэгж болно. А хэрэгжүүлэхэд ер нь бол очир бий. Ер нь бол очир байгаа. Бас нэг юм хэлээдээ л та юу гэхээр бид нар бас нөгөө хөдөө орон нутгуудаар маш их одоо суралтанд бол бас явдаг. За тэгээд энэ санхүүжилтийг бол хэн гаргадг вэ гэхээр бас нөгөө олон улсын хэл байгууллагууд гаргаж байдаг тийм. Яг нэг одоо төрийн байгууллагууд гэдэг юм уу сургуулиуд өөрсдөө бие даагаад авахд бол маш их хүндрэлтэй нүдэг сүтэн сууж өгөөг гэдэг учраас. Тэгэхээр ингээд бид нар бас Сэлэнг аймаг дээр яваад уулзалт тэгээ багш нартай уулзаж байгаа гэжсэн юм л та. Иргэд энэ хичээл ордог багш нар маань өөрөө яаж хичээлээ ордог вэ гэхээр магадгүй нүдэ одоо жишээлбэл дис цохиулсан ч юм уу те нөхртөг өөрөө айгүй асуудалтай. Тэгсэн хэрнээ багшийн одоо хүүхдүүдийн өмнө гарч ирэх хүүхдүүдэд хүн байхаа учир гэдэг гэхээр иргэд тэр нь хүрдэггүй маа. Энд чинь иргэд дахиад хичээл зааж байгаа ч гэсэн нөгөө багш чинь өөрөө нэг хувь хүн өөрөө нэг бие хүн одоо гэр бүлийн нэг гишүүн болж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дэр энэ Монгол улсын гэр бүлийн тухай хуулийг би ингээд маш богино цаг хугацаанд зүгээр нэг яриатай гэж бодож байна. Юу гэхээр Эн Монгол улсын гэр бүлийн тухай хууль дээр юу байна вөхөр ерөөсөө л их амархан гэрэлт бол ийм байна. Гэрлэх гол гол зарчмуудын үед гэрлэхгүй байх зарчмууд юм. За тэрнээс хойш юу гэхээр ерөөсөө салттай холбоотой бүх асуудал. Хүүхдээ яаж урчилгийг хин нахвэ? Ин гэх юм уу? А тэгээд дараа нь тэрнтэй холбоотой эд хөрөнгө ямар ямар асуудал үүсгэ. Эн дээр ерөөсөө тийм сайхан гэр бүл ингэж байна. Ингэж ингэж сэтгэл судлаачд нь оролцоод ийм ийм хүмүүс ингэж сургалтыг наан зөвлөгөө өгөөд ингэж таниулж мэдээд Айгуу сайхан ийм хосууд яах вөхөр гэрэлтэ наан жишээлбэл бүртгүүлнэ гэдэг тийм юм энэ хуулийн дээр нэг ширхэгч байхгүй. А ийм ч энэ дээр зүгээр юу яаж байгаа зөвлөгөө өгж байгаа зөвлөгөө өгөхдөө яаж байгаа вөхөр шинжилгээнийхэн хариг танилцуулж байгаа гэр бүл талтын гэр бүл төлөвлөлтийн талаар энд нэг бяцхан зөвлөгөө өгөөд л тэгээд л тэр хүмүүстэй хоорондоо гэрэлт
хэрэгтэй одоо батлуулж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дэр чинь наан юу явж явах хэвээр гэхээр үнэхээр одоо тийм юм уу? Ийм юм уу те гэр болголч ингэдэг ингээ нааталт нь зөвлөгөө нь явж идэг сургалтууд нь явуулж идэг залуу гэр бүлүүд нөгөө гой сургалтууд та очиж суудаг хосоороо очиж суудаг те ийм сургалтууд маань ерөөсөө байдаг. Тэгэхээр энэ дэр юу хэлэх гээд байна вөхөр бас энэ нийгмийг авч явж байгаа гол үндсэн нэгж бол өөрө гэр бүл. Гэтэл гэр бүл дээр өөр дээр нь очиод тусч байгаа ерөөсөө төрийн хууль гэдэг чинь ийм л биш те. Ерөөсөө л одоо юу гэхтээ хитэрхэ хатуурхсан гэдэг юм уу дандаа л нөгөө нэг эрсдэлтэй зүйлүүдийн тооцсон байгаа болохоос биш сайн сайхан гэр бүл болохт нь төрөөс ингэж дэмжлэг үзүүлнэ. За мөнгөн тусламж гэдэг тэр нь бол нэлээ одоо асуудалтай болоод ингэ байсан. Гэтэл яг одоо юу гэдгийг үйл ажиллагааны хувьд гэдэг юм уу те процессын хувьд яг ингэж тусална. Ийм юм хүмүүс байна. За одоо юу гэдгийг хорооны нийгмийн ажилтан гэж шил байгаа юм л та. Нөгөө мө хорооны нийгмийн ажилтан чи яадаг вөхөр ерөөсөө нэг тайлан тооцоо баланс гаргадаг, статистик шиддэг, дээшээгээ одоо юу гэдгийг хот руугач гэдэг юм эсвэл одоо юу гэдгийг дүүрэг руугач гэдэг юм ингээд статистик шийддэг хүмүүс болж байгаа. Тэгэхээр яг туулч нөгөө гэр бүлтэй ажиллаж байгаа тэр хүмүүс нь төрийн одоо оролцооны хувьд ерөөсөй байхгүй болчих жоо. Маш их хязгаарлалт байна. За тэгэхээр нэвтрүүлэг үргэлжилж байгаа. Тэгэхээр хэсэг хугацааны реклам сурчлагын дараа хэдүүлээ студиудаар гэж уулзаад яриагаа үргэлжлүүлээ. Тэгэл гой хөгжим сонсно. Хандах газар бол мэдгүй би миний ойлголтоор л нэг хандах газар байхгүй юм шиг санагдаж байна шүү дээ тий. Найз нөхдөө нийлээ ганц нэг цаг билээр тоглоно. Тоглоом тоглоо. Исимисдэ контор гэр орондоо л амарчлаа. Шүү. Гэр орондоо л тайван. Тэгэл 50 байх юм л болно шүү дээ. Тий. Хүүхдүүдтэйгээ тоглох юм ач нартайгаа тоглох юм тий. За тэгэхээр сая бол иргэд маань хэлж гээ. Ерөнхийдөө бол хаан ханддаг байх хэрэг зэрэг одоо юу гэдэг гоё хөгжим сонсдог гэдэг ч юм уу ач зэнартайгаа юм яриад ингээл аль болох ойр дотн байдаг хүмүүстэй юм яриад харилцан ярилцах байдлаар стрессээ тайлдаг. Тэгэхээр манайдэр бол Монгол Улсын их сургуулийн оюутнууд төрөлц ирсэн байж байгаа. За мөн бас хоёр оролцогч маань бас байж байгаа. Тэгэхээр оюутан залуучууд ерөнхийдөө стресстэй үед мэдээж одоо хичээл сургалтын холбоотой бол бас стресс дурах асуудал цөөнгүү залуу хүмүүс. Тэгэхээр та бүхэн яг стресст орсон үедээ хаан ханддаг вэ? Залуучууд За бидний оюутан залуучууд бол яг сурч хөдөлмөрлөхөөсөө гадна бас ажил хийж ар гэрээд ичээдэг ч юм уу бас тодорхой хэмжээнд хөдөлмөр хэрэгэлдэг оюутнууд оюутан залуучууд бас нэлээнгүй цөөн байдаг. За тэгээд яг бидний хувьд болохоор яг хичээлдээ анхаараа за яг шалгалт өгөхөд ирэх үед бас дэлхийнх нь стресстэй гэж ерөнхийдөө бол манай оюутнууд донд одоо бидний найзууд маань ихэнхдээ ярьдаг. За тэгээд яг тэх тухайн үедээ одоо хичээл нам гэхээсээ гадна гэр бүл найз нөхдтэйгээ ярилцаж стрессээ тайлах, за мөн дуртай зүйлээ хийж стрессээ тайлах гэд хүмүүсийн одоо өөртөө хийх дуртай зүйлүүдийгэл ингэж нэрлэдэг л дээ. За тэгээд яг бидний үе яг суралцж байгаа яг сэтгэл судлаач гэдэг мэргэжлэр дийлэнх суралцж байгаа оюутнууд маань яаж стрессээ тайлдаг вэ гэхэлэр яг бид нар манад ингээд хичээлээ үдсэж байгаа юм чинь одоо яг зөв нэг одоо сэтгэл судлал гэдэг мэдрэгшлийг одоо мдээгүй судлаагүй хүмүүсийг бодвол бид нар арай нэг өөр одоо юг гэмдэ төвшин гэж хэлэх нь арай жоохон буруутгалах л та арай нэг өөр хэмжээнд одоо яг стресстгүй байх тал дээр бид нар анхаарал хандуулж байгаа хэрвээ одоо нэг стресс тавтаа ч юм уу альс хөл нэг ажлын ачаал хичээлийн ачаалыг даахгүй үед бид нар одоо тэр өөрийгөө чөлөөлөө тэр байдлаасаа тэгээд одоо яг нэг үдсэн сорсон мэдлэг дээр толгойрлаад стрессээсээ гарах тиймэрхүү одоо зүйлүүдийг хийдэг. Тэгээ миний хувьд гэх юм бол би өөрөө хөгжим сонсож ном унших дуртай. Яг тэр стрессэн зүйлд яг өөрийнхөө хийх дуртай тийм сонирсан зүйлүүдэй л хийж стрессээ тайлдаг та. Сэтгэл зүйн төвөддөр очиж зөвлөгөө авч ирсэн хүн юу байна вэ? Жишээлх юм бол одоо манай дөр бол өөрсдөө сандл хүмүүс бол байгуулгын юмс хоёр гишүүн үржиж ирсэн байгаа л да жишээлхэн бол та хоёр жишээлхэн бол өөрсдөө тохиолдсон зүйл яривал. За тэгээд намайг дэлгэрхүү гэдэг. Тэгээд ер нь хүн болгоос ойлонгуяа энэ нийгмээ таад маш их сэтгэл зүйн стресс бухимдал автчихын л да. Тэгээд яагаад манай идэр залуучууд тэр байтга хүүхдүүд тэгээд ер нь нийгмийн бүх даваргын хүмүүс яагаад арх тамих масруулах бодсон давтаад байна гэвэл ерөөсөө энэ бол ерөөсөө сэтгэл зүйд нь ямар нэг ачаа дарамт байна л гэсэн үг. Тэгээд энэ ачаа дарамтыг хаанаас олж авч яаж вэ? Би бол миний бодлоор бол бүр гэр бүлийн хүмүүжил
өөр ээж аав анхны тэр гэртээ төрөөд ээж аавахаас үг сонсоод цэргийн багшаас за тэгээд улмаар дунд сургуулийн одоо тий дунд сургуулиас ойлж авсан одоо багш сурагчийн харилцаа энэ бүгдээс бол хүн бол өөрөө сэтгэл зүйн одоо бүх процесс нь бий болж бүрлдэж яах гэж ойлгож байна. За тэгээд манай өөрсдөө сайн төрлийн бас байгуулалт ирж байгаа хүмүүс хэвчлэн бас архины асуудалтай ирдэг тий. Тэгээд архины асуудал юунаас болж байгааг бол ерөөсөө л энэ хүүхэд ахуй цагтаа авсан одоо сэтгэл зүрсгэлийн шарах юм болов уу гэж ингэж ойлгодог. Тэгээд энэ шарах эдгэрийг үү цагт бол тэр донд хөвчрөөсөө сална гэдэг бол үнэхээр хэцүү байдаг. Тэгээд манай өөрсдөө сайн төрлийн бас байгуулгын сэтгэл зүйн хичээл сургалтууд бол яг үнэхээр энэ зүрсгэлийн олж авсан шарахыг итгэх. Энэ сэтгэлд нөгөө ачаа дарамтыг өнөдр чөлөөлөх. Тэгээ өөрийгөө хэн бийсэн бэ гэдгийг олж харах энэ төр өнөдр манай сургалтын хөтөлбөр бол чиглэж явдаг. Тэгээ хүн чинь ер нь өөрийгөө олж харддаггүй мэн л да. Ээж аав нүртэл манай хүүхдөт бол эрүүл ухаантай өсөж байж гэж бодоод байдаг. Тэр хүн насанд хүрэхэд би эрүүл сарвал ухаантай л гэж боддог. Тэгээ ягаад арх тамхин дунтаад байна? Ягаад буруу зүйл рүү тэмүүлээд байна? Ягаад гемтэрэг зэрэгт холбогдоод байна? Энэ өөрт нь эрүүл бас ухаан байгаа учраас л ийм үйлдэл хийгээд байгаа юм. Тэгэхээр энэний шалтгааныг өнөөдөр хүн өөрөө илрүүлж олж авч чадахгүй. Энэ тусалдаг байгууллагууд, энэ сэтгэл зүйчд энэ хүмүүс бол нийгэм төрж байгаад бол баяртай байна. Тэгээд хамтарч ажиллаж энэ асуудлыг бол яг цогцоор өмцөөр шийдэх байхаа. Тэгээд манай байгууллага бол яг энэ зүрх сэтгэлд байгаа шарах та эрүүл бас ухаантай учраас ийм үйлдэл хийгээд байна гэдэг нь ойлгуулж өгч өөрийнх нь сэтгэл зүйн байдлыг үнэн зөвөр нь өөрт нь таньж мэдүүлж ингэснээр бол тэр хүмүүс сэтгэл зүйн талаас итгэлийг бол авч эхэлдэг юм болов уу гэж боддог. Тэгэхээр одоо юу гэдэг сэтгэл зүйн төвүүд бол мэдээж хаш бүгэлтүүн бол харагдаж штэ хүмүүсийн төр сэтгэлийн шарахыг үүд нь тэр муу зурчлаас нь шалгаж чадна. Гэтэл өнөөдөр хууль зүйн төвчөө бол олон байна. Орчуулгын төвчөө бол байна. Шүдний имлэг бол байна. Эмэгтэйчүүдийн эрэгтэйчүүдийн имлэгүүд нь бас байна. Сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг сэтгэл засдаг тийм газрууд байхгүй байгаа гэж шалтгаан юм. Одоо энд иргэд бол хэлж штэ хэрэв байх юм бол очимоор байна. Байвал би бол очиж зөвлөгөө авна. Гэт тэгээд шүү дээ. Эрэлт өөрөөр хэлэх юм бол одоо юу гэдэг вэ? Эрэлт нь бол байгаад шүү дээ. Тэгэхээр би ярьж байгаа. Ер нь бол яг хүний сэтгэл зүй буюу эмгэг сэтгцтэй хүнтэй ажиллахад бол өөрөө маш нарийн урлагийн хэмжээнд гэж ярьж болно. Яг бол за ёстой би эмч нартайгаа яриа хийхэд хичээл заахад ярьдаг л да. Мэс заслын эмч байх юм бол тодорхой жишээ нь мохор олгоо авах харилгааг бол стандартын дагуу хийчих болно. Тийм үү? Доторын эмч байх юм бол за гастрит хотоодны өрөвслөх байх юм бол тодорхой стандартын дагуу эмээ болгочих. А гэтэл хүний сэтгэл гэдэг бол хизээш ажиллах байдаггүй. Хүн бол өөр сэтгэл зүйтэй. Тэр бодгоо нэг хүний сэтгэл зүй цаг хугацаанаас нөхцөл байдлаас хамаарат өөрчлөгдөж идэг. Тэгэхээр сэтгэл засалч юмч сэтгэл зүйч маань өөрөө яг тэрэнд маш гүнзгий нэвтэрч орж ерөөсө 70 ухамсарын төв шин гэж ярьдаг швэ. Үл ухамсарлахын төвшөнд нэгдэл үүсгэж харилцаж нөгөө эмгэг сэтгэл зүйг өөрчлөх хэмжээний ажиллах хэвээр болоход тэр өөр маш нарийн процесс. Маш хувь хүнээс тэр мэрэгчлэнээс асар өндөр ур чадвар, мэдрэмж, мэдлэг, хүнлэг сэтгэл шаарддаг болохоор ер нь бол маш өндөр шалгууртай мэрэгжил болохоор үнэхээр яг зөвхөн монголч биш дэлхийн хаан ч гэсэн бас өндөр үнэлэмжтэй тийм мэрэгжлийн танд ордог л даа. Харамсалтай нь Монгол яг тэр төвшөнд бэлтж байгаа боловсролын байгууллагууд байна уу гэвэл тэр бас их асуудалтай. Гадаадад бол байдаг. Гэхдээ яг үнэ хэлэх жишээ нь манай эмнэлэг танддаг бас дэлхийн олон орнд хөгжилтэй орнуудад сэтгэл зүйчд сэтгэл засалч эмчд хандж ирсэн тэмүүлчлүүлэгч байдаг л да. Тэнд ч гэсэн мэдээж хичнээн олон сэтгэл зүйч сэтгэл засалч эмч байдаг ч гэсэн мэдээж хүн болгон янз бүр болохоор бас сул тааруу мэрэгчлэлтэй бэлтгэгдсэн ч юм уу тийм мэрэгчлэлтнүүд бол байдаг юм байна. Тэгэхээр яг Монгол хүний ха сэтгэл зүйн онцлогт тохирсон тийм боловсролын хөтөлбөр боловсруулад мэрэгчлэлтнүүдэд бэлтгэх цаг үе бол гарцаагүй ирсэн. Энэ бол нэн толгомцсан асуудал болж байна гэж үзэж байна л да. Тэгээд одоо бэлдээд ажиллая гэхэд жишээлх юм бол нөхөл өргөцсөн орчин гэдэг ч юм тэр сэтгэл заслын зөвлөгөө өгдөг газрууд дээр одоо жишээлх энэ оюутнууд одоо сурж штэ. Сураад гарахад түрүүний бид дээр ярьдаг шиг тэр нийгмийн ажилтны хүний нөөцийн менежер болох нь штэ. Тэгэхээр би бас нэг юм хэлмээр байна. Яагаад гэвэл бидний заавал төр бэлдэх албагүй л да. За магадгүй би хувийн хвшлийн болоод ч юм уу те. Бид нар өөрсдийнхөө хүчээр гарч ирээд те өөрөө яг тодорхой үйл ажиллагаа явуулаад үр дүн мэдрэгдэж байгаа цагт бид нар лөө хандах ард түмний урсгал бол бүр нэмэгдэнэ. Тэгэхээр зөвхөн төр гэж чихгүүгээр бид нар өөрсдөө ч гэсэн тодорхой хэмжээний чадвартай тодорхой хэмжээний олон танигдсан үйл ажиллагаа явуулах зайлшгүй шаардлага бол байгаа юм л. Өөрсдөө тэр хэмжээнд бэлдэх шаардлага байна. Энд дээр нэг зүйл нэг
мэдээж бас бид нэтрийн манай сэтгэл судлалын үндэсний төвөөс чинь бид нар одоо 8 жилийн турш одоо хасалтгүй үйл ажиллагааг явуулж байгаа хугацаанд бол маш их олон зүйлийн шалгуурыг давж гарч ирж байгаа өнөөдөр тогтчихэж өнөөдөр 6 сэтгэл судлаачийн хүрэлтгүүнтэйэр ажиллаа хийж байна. Манайх шиг төрийн бас байгууллага өөр өөрсдөө санхүүжүүлдэг 6 сэтгэл судлаачтай ажиллаж байгаа Монголд нэгч байгууллага байхгүй. Энийг төр дэмж урсгал нь нэмэгдэж байгаа гэж энэ тандэр 1500 үйлчлүүлэгт дунджаар ирдэг гэж байна. Манай сэтгэл судлалын үндэсний төвийн 2011 оны тооцоогоор бол манад бас л дунджаар 1000 гаруй үйлчлүүлэгч ирсэн байгаа байхгүй. Энэ үйлчлүүлэгч дахиад магадгүй 2000-3000 хүрэх тэр хэмжээний одоо хэрэгцээ шаардлагатай маш их хүмүүс байна. Манай 5 дахь жилдээ хүртэл үйлчлүүлж байгаа 6 оноос хойш үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгч хүртэл байж байгаа гэдэг тийм. Яагаад тэр хүмүүс ирэхгүй байгаа юм бэ гэхлээр бид нар өнөөдөр юу гэдэг нь улаан загалмаа бид нар өнөөдөр шашны байгууллага биш. Бид нар өөрсдөө үнэлдэг, бид нар өөрсдөө хөдөлмөрийг үнэлүүлэх хэрэгцээ шаардлагатай. Яагаад гэхлээр бидрийн цаана ажиллаж байгаа 6 сэтгэл судлаач тэр хүмүүстэй бид нар бас цааш амьдрах хэрэгтэй шүү дээ. Энэ үйл ажиллагааг явуулахын тулд ингээ бэлтгэхтэн тулд бид нар үйл ажиллагаагаа үнэлдэг. Тэгэхээр энэ үйлчилгээний үнийг одоо дийлэх чадвартай төлөө энэ үйлчилгээг авах чадвартай хүмүүс маш цөөхөн байхгүй. Хөдөө орон нутагт очино. Бид нар бас дэлхийн зөв олон улсын байгуулт энэ чи талрахмаар байна. Маш их биднийг одоо энэ тэнд аваачиж ажилуулдаг. Энэ үеэр бол ерөөсө бид нар битүү одоо ингээл ерөөсө сэтгэл зүйн зөвлөгөө, сургалт, лекц ерөөсө хүмүүсийн хэрэгцээ шаардлагаар бүр ингээд хоолон дээр нь тулцсан. Бүр ийм их хэрэгцээ шаардлага байгаа. Магадгүй энийг төрийн одоо оролцоодгоор төр захиргааны байгууллага, хууль яамд, магадгүй энэ зөвлөгч нарыг гэр бүлийн хуулинд, энэ сэтгцэн эрүүл мэндийн хуулинд зөвлөгч хариуцсна гэд байна тийм. Нийгмийн халамжийн үйлчилгээний хуулинд байна. Хин зөвлөгч гэж хэнийг хэлээд байгаа? Нийгмийн ажилтан бол зөвлөгч биш ээ. Хуульч бол сэтгэл зүйч, сэтгэл судлаач бол биш. Тэр хүн бол хуулийнхаа зөвлөгөөг л өгнө. Тэгэхээр энэ зөвлөгч гэж нэрлээд байгаа хүнийхээ орон тоон дээр ягаад урталт нэг хоёрхан сэтгэл судлаач гэдэг үгийг бичээд тэр чинь хууль эрх зүйн орчны бий болох чиж болохгүй байгаа юм бэ? Тэгэх юм бол энэчнээс Монгол улсын их сургууль, Монгол улсын боловсролын их сургууль байна, тийм ээ, орхин их сургууль дээр одоо сэтгэл судлалын анги 10-20 хүүхэд одоо төгсөж байгаа. 1-р курсын оюутнууд байхгүй. Ингээд дунджаар харах юм бол жилд 120 хүүхэд төгсөж байгаа байхгүй. Энэ 120 хүүхэд дотор муугаал 50 нь одоо хөдөө орон нутгийн хүүхдүүд байна. Энэ хөдөө орон нутгийн хүүхдүүд орон тоо найхан бол нутаг руугаа явна шүү дээ. Сумдаа очиж ажиллана шүү дээ. Багдаа очиж тэр баг тохиолдоод байгаа тэр өсвөр насны хүүхэд, тэр одоо 4 настай байгаа хүүхдэд сэтгэл зүйн тусламж үзүүлэх хүргэх байхгүй. Хэрэг тэр орон зайд байх юм бол ягаад тэр орон зай гэдэг маань эргээд юугаа хэлээд байна вэ гэхээр хууль эрх зүйн орчин тэр энэ сэтгэл судлаач орон тоо энэ дээр сэтгэл судлаач ажиллана ийм ингэж ажиллана гэд хэлчих юм бол энэ ажиллана. Ингээд ирэх юм бол манай одоо ихтэй сургуулиудын хүртэл боловсролын одоо бэлтгэгдэж гарч байгаа оюутнууд маань хүртэл чиглэлтэй болж гарна. Би илүү хүүхдийн сэтгэл судлал сонирч байна. Би илүү гэр бүл тал руугаа явмаар байна тий. Би илүү эмгэг тал руугаа явна. Имнэл зүгэл түрүү ярьж байна. Яагаад энэ хүмүүс гарахгүй байгаа юм бэ гэхлээр гараад ажилтаа тэр орон тоо одоо байх бид нар орон зай байхгүй байгаа байхгүй юу. Энд чинь яалчгүй бид нар бас нэг талаас 8 жилийн хөдөлмөр шалгарлаараа бид нар бас үлдчихэд өөрөө өөртөө санхуужуулж одоо энэ тус судалгаа бид нар цагдаагийн байгууллагт хийсэн 2010 оны судалгаагаар 12 оны судалгаа байж байгаа. Тэгэхээр энэ дээр бас юу гэхээр бид нар байгууллага болгон дээр бас сэтгэл зүйч байх шаардлагатай байна гэдэг зүйлийг хэлж энэ судалгааг бид нар бас тавханд харуул хэл та. Тус судалгаанд оролцсон албан хаагчдын 86.9% нь түгээмэл сэтгэл төвшөлттэй буюу ажил үргийн онцлогоос шалтгаалan үүсэн илэрч болох үйс санаа зовлт илэрсэн байна. Мөн албан хаагчдын 9.5% нь сандрах эмгэгтэй, 37% нь нийгмийн айдастай хэмээн сэтгэл төвшөлтийн хамгийн их илрэлтэд дүгнэгдсэн байна. Судалгаанд хамрагдсан албан хаагчдад сэтгэл төвшөлт илрэх 11 шинжүүдээс дараах шинж тэмдэг нийтлэг байдлаар илэрдэг байна. Үүнд зүрх дэлсэх, хөлрөх, толгоо эргэж өвдөх, ходоод орчим өвдөх, бачуурах, дотор муу харах, шээс ойр ойрхон хүрэх, албан хаагчдын стресст өртсөн байдлын хувьд 69% нь хөнгөн зэргийн стресстэй, 25% нь ажлын үйлсэлтэй стресс автсан, 5% нь төвлөлтлийн байдалд хүрэх боломжтой, 1.8% нь стрессийн төвлөлтлийн байдалд хүрсэн хэмээн хариулсан байна. За тэгэхээр энэ бол зөвхөн цагдаагийн нэг байгууллага дээр хийсэн судалгаа баг. Жишээлх юм бол энд бол одоо энэ манай нийслэлийн цагдаагийн газар сэтгэл зүйч ирсэн байж байгаа. А мэдээж ингээд салбар салбар дээр нь ингээд судалгаа явуулбал бас за энэ биш юм аа гэж мэдээж асуудалтай юм график бол гарч ирэх байх. Жишээлх юм бол одоо цагдаагийн албан хаагч дунд одоо хичнээн сэтгэл засалж сэтгэл зүйч ажилладаг бай. Зүгээр. За манай цагдаагийн байгууллага анх энийг бас түүхээх хэрэгтэй байх гэж бодож байна. 2011 онд анхныхаа нэг сэтгэл зүйчийг авч одоо төвшөлтийн зурмаалт ажилуулж ирсэн байгаа. За ингэснээр 2007 оноос эхлүүлээд яг Монгол улсад бэлтгэж байгаа ихтэй сургууль
сэтгэл зүйч судлаач нарыг авч одоо ажиллуулж байгаа. Тэгээ яг манай нийслэлийн хэмжээнд нийслэлийн цагдаагийн газар гэж хэмжээнд 9 дүүрэг тэгээд бусад албатай нийлдээд 2850 гаруй алба багч ажилладаг. За энэ алба багчдад 4 сэтгэл зүйч ажилладаг. За энэ яг хэрэг сэтгэл зүйл судлаачдын юм хэрэгцээ шаардлагыг энд харуулж байгаа. За энэ судалгаануудыг бид яаж харуулдаг вэ гэхээр ерөнхийдөө алба багчдын дунд тэдгээр мэдээж хувь хүн байгаа, бие хүн байгаа. Тэгэхээр нийгэмд олсож байгаа учраас тэдгээр зайшгүй проблем тасаад ажилхан хүмүүс тулгардаг. А гэтэл цагдааг алба багчийн онцлог нь юу ах вэ гэхээр тэднээс илүү тэр стресстэй бухимдалтай хэрэг үүсцэн эсвэл хохирцсан дээрээс нь хэргийн газрын үзлэг гээд маш аюултай тийм нөхцөл байдал алба багш мань илүү олж ажилдаг учраас илүү сэтгэлийн одоо стресс дарамт бухимдлыг авч идэг. Тэгэхээр яах вэ гэд мэдээж тэр чинь хувийн учраас гэр бүлийн асуудал байгаа, гэр бүл төлөвлөлт байгаа, хувь хүний өөрөх нь тухайн мэдрэгчл тэр тий тохирсон байгаа гэд ингээд бүхэл талын сулгаа манай сэтгэл судлаач нар хийж байгаа. Яг л одоо түрүүний хэлдэг шиг зургуулахнаа, тавуулахнаа маш их одоо ажлын ачаалтаа ажилтдаг аа. Тэгээд одоо алан багш маань яагаад энэ одоо асуудалтай тулгарч байгаа нэхэд мэдээж нийгмийн асуудлыг ялж байгаа. Ажлын стресс, ажлын дарамт ачаалал маш их хэлдэг. Энэ үгсгээр манай алан багш нэг одоо цагдаад оногдох одо тий хүний тоо гэхэд 100 мянга байх жишээ нэч гэдэг юм уу. Ингээд ирэхээр алба багш мань өөрөө дээр нь гэр бүлийн амьдрал, хувийн амьдралд зохицуулахаас гадна бас албаныхаа үүргийг гүйцэтгэх энэ хувцаанд мэдээж зайшгүй юм бохимдал стресс тулгардаг. Тэгэхээр энийг тайлах, энийг одоо бууруулах, стрессийг намжаах гэд энэ бүх үйл ажиллагаанд дөрвөн сэтгэл зүйч хаанач хүрэхгүй. Тэгэхээр энийг бол бид яг өөртөө цагдаагийн байгууллагын байгууллагад анх нэгөө байгуулгын албаны сэтгэл зүйч тавьсан гэдэгт нь үнэхээр бахархалтай бас сэтгэл зүйчдийн минь оронтой гаргаж байгаа гэдэгт бол бахархалтай боловч энийг цаашаа дөрөөсө төрөл мэгж болгон одоо сэтгэл зүйчтэй байхыг бол заашгүй шаардаад байна. Тэгэхээр манад эрүүгийн дасаг, мөрдөн байцах дасаг гэж тухайн мэгжил болгонд өөрсөнд тулгардаг асуудлууд байдаг. Тэгэхээр одоо нэг хуулийн сэтгэл зүйч гэдэг мэгжил мэгшил одоо заашгүй чухал болж байна гэсэн үг. Тэгээ энээсээ шалтгаалаад мэгжлийн болгоны өөртөө нонцлог а дээрээс нь хувь хүнийх нь өөрийнх нь тухайн одоо стрессийг бухимдлыг хүлээж авч байгаа байдал гэл ингээд бүхэл төрлийн бүх талаас нь судлаад үзэхэд ерөөхдөө алба багштын минь дунд стресс бухимдал зайшгүй байгаад байна. Тэгээ энийг бид одоо бууруулах энд нь зөвлөгөө өгөх юм ажлууд минь бүх хүндээ хүлч чадахгүй байна. Тэгэхээр энээс үүдэлтэй бас сөрөг одоо хандлууд их гарч штеп. Одоо бол хөдөлмөрийн хуулинд бол ингэдэг ш нь нөгөө тэдүүн үнэтэй байгууллагад хөдөл хөгжлийн бэрхшээлтэй тэдүүн хүн авч ажиллаулна гэж тэгдэг шиг тэдэн хүнтэй албан байгууллага байвал одоо тэдэн сэтгэл зүйч гэдэг ч юм уу. Тийм байдлаар юм хийж өгөх боломжтой эсвэл зүгээр ажил олгогч нар өөрсдөө санаагаараа занаг сэтгэл зүйч авчаа ажилуулъя гэдэг тийм юм байх хэвээр болов. Яг мэдээж яг тэрийг нь хийгээд өччих юм бол илүү л одоо баталгаатай болж байгаа юм л да. Энэ олон ихтэй сургуулиас жил болгон төгсөж гарч байгаа тэр 100-аад 200-аад хүүхдүүд бол өөртөө тодорхой хэмжээгээр ажлын байртаа болно. А хоёрдугаарт хэм бол бас яг бас сэтгэл судлал хөгжихгүй байх хэрэг тийм биш. Энийг ойлгож байгаа хувийн хөвшлүүд одоо юу гэдгийг бизнесийн байгууллагууд бол цаг тутам маш их хүчтэйрлэхэд одоо яг манай байгууллага бол уулын баяжуулах эрдэнэ төлөвтэй хамтарсан гэрээ байгуулад яг одоо ажилчдын энэ стресс бухимдлыг дээрэс нь хөдөлмөрийн аюулгүй байдалтай яаж холбож аюулгүй ажиллагааны одоо дүрмийг баримтлахын тулд иргэд яаж сэтгэл зүйн өөрөө тавь амгалан байх хэвээр энэ дээр ямар үйл ажиллагаа явуулах вэ гэд бид нэг л урт хугацааны бол бас ингэж гэрээ байгуулалт явж байгаа л та. Тэгэхээр энэ дээр дэмжиж байгаа явж байгаа ялангуяа одоо юу гэдгийг бизнесийн энэ томоохон групп том компаниуд бол яг энэ сэтгэл судлалын энэ мэрэгжил дээрэс нь сэтгэл судлаачийн энэ орон зай гэдэг юм чи ямар чухал юм бэ гэдэг өөртөө шин тутамдаа мэдэр явж байгаа. А гэтэл яг нөгөө нэг төрлийн байгууллагын гэдэг юм ялангуяа 3 дугаар шатлалын энэ имлэг маань өөр маш их ачаалттай ажиллаж байгаа. Бид нар энэ дээр өөртөө одоо юу гэдэг нь IDRC-ийг Канадын маш том байгууллагатай хамтар судалгаа хийсэн нийгмийн эрүүл мэндийн шинжилгээ хааныг сургуулийн 2 жилийн одоо том төсөл байгаа юм л та. Өөрөөр хэл энд ажиллаж байгаа эмч нар маань өөртөө маш их стресстэй. Нөгөө хүнд үйлчлэгээ үзүүлж байгаа, хүнд эмчилгээ хийж байгаа юм чи өөрөө эргээд асар их стресстэй ажиллаж байгаа. Тэгэхээр энэ чинь нөгөө хүндээ хурж ажиллаж байгаа хүнийг эмчилж байгаа хүн чинь өөрөө эргээд дахиад стресстэй байна гэдэг бол маш том асуудал. Түрүүн бас ярьсан нөгөө боловсролын салбартаа хүүхдүүдэд мэдлэг өгч байгаа багш нь өөрөө аягүй асуудалтай. Өөрөө гэр бүлийн хүчээр хэлд орчихсон. Тэгээ энэ нэс үүдэлтэй энэ асуудлыг шийдэхэд бол магадгүй зэрэг гарч ирсний их амжилттай явж байгаа салбар бол ялчгүй нийгмийн ажлын салбар. Бүх одоо баг эмнэлэгт гэдэг юм уу та эрүүл мэндийн шинжилгээ ухааны их сургууль дээр бүр эрүүл мэндийн нийгмийн ажилтан бэлдэж байна. Өөрөөр хэл эмнэлэгт ажиллах одоо нийгмийн ажилтныг тусгаалan бэлдэж байна тийм. Эргээд боловсролын салбарт ажиллаж байгаа нийгмийн ажилтнуудыг Монгол улсын боловсролын их сургууль нь тусгаалan бэлдэж байна. Энэ бол үнэхээр гайхалтай бас ингээд хурдтай явж байгаа салбар. Тэгэхээр бид нар магадгүй хөгтийн нийгмийн шинжилгээ ухаан
хүмүүлийн шинжилгээнаас амжилттай явж байгаа та явж байгаа салбаруудаас бас яалтчгүй олонд олд амжилттай хуваалцахдаа бас хэрэгтэй байна. Мөрөнд энэ бидний өнөөдөр ярьж байгаа сэдвтэй холбогдуулаад шилэгмэл танаадэр бол сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг төрөн төр хүмүүс ярьсан л та. Шилэгмэл одоо би бол ингэж үздэн л та. Өнөөдрийн бидний ярьж байгаа нэг асуудал бол юу вэ гэхээр мэдээж бол хууль эрх зүйн орчин чухал юм байна. Тэ? Өөрөлдөх юм бол за хувийн байгууллагууд өөрсдөө ингэ бий байгаа хөгжих боловч тодорхой тодорхой хуулиуд дээр бас нэг зохицуулт тгээд өгчвөл энэ сэтгэл зүйн сэтгэл зүйч гэдэг хүмүүс ч өөрсдөө бас болохтай ажлын байртай гэдэг юм нийгмийг эрилүүлж үзэхэд бас өөрсдөө хувь нэмрийг олох боломжтой болох юм байна гэж ярьж байна. Тэгээд боловсролынхоо системд бас жоохон жоохон юм хийгээд өгчвөл бас болох юм байна. Тэгээд одоо бидний яг ярьж байгаа сэдв бол байгууллага болгон дээр өөрсдөө гэсэн сэтгэл засал сэтгэл зүйчтэй байх юм бол тэр ажил дээр гарсан уур хөдөл нэрв стресс секретэж ирж чад техникэр хөдөлтэй юм уудалцаад байхгүй асуудал арай нэг хөнгөрөх тийм боломж гац байна гэж. За тийм л дээ. Ер нь ингээд нэндээ сонсолт доо тал талаасаа л ярьж байна. Төрийн байгууллагач ярьж байна. Тэгээд оюутнууд ярьж байна, мэрэгжлийн хүмүүс ярьж байна. Зүгээр энэ дээр нэг хоёр юм хэлмээр санагдаад байгаа юм. Нийгмийн сэтгэл зүг ойлгосоо. Хүн боловслолоо хэдийгээр амьдрэх боловч боловсрал сэтгэл зүг нийлдэг байхгүй юу? Мянган боловсралтай ухамсартай байгаад хүн сэтгэл зүрхнийхээ хандлагаар аливад халддаг, ханддаг. Тэрнээсээ болж алдаад ордог. Тэрнээсээ болж янз янз нэг юм төрөлт холбогддог. Гадаад орчин ухамсар бүгд болохгүй, энэ буруу, хууль, эрх зүйн орчин бүгд байдаг. Бүгд мэднэ. 10 жилээс хамаагүй ингээд сураад боловсраа явчихдаг. Жишээлхэн бол нөхөртөө залгуулалт өгдөг хүн байна. Хүрээлэн байгаа орчин эрүүл хандлагын юу вэ гэхээр чи салаа. Алуулах нь. Тэр хүн хэзээ салж чаддгүй байхгүй юу? Яагаад гэвэл боловсрол ухамсар хүрээлэн байгаа орчин бүх зүв мэдээлэл бол тэрийг салхаан салсан дээр гэж хэлээд байгаа боловч тэр сэтгэл зүрхэд ийдэггүй. Тийм учраас би энэ оюутнуудыг бас та нар мэрэгжлээр бахархаасай. Ийм мундаг юм хийдэг болсод байхгүй юу? Ямар ч бодолд одоо мэрэгжил боловсрол ухамсар сэтгэхгүйгээс те өөр тэрийг дийлдэг тэр зүрх сэтгэлийг өөрчилдөг тийм мэрэгжилтэй болсод шүү дээ. Нийгэмд энэ бодлыг аюулсаа оруулж өгөөсэй. Хүмүүс энэ бодлыг аюулсаа ойлгоосай. Тэр одоо шийдвэр гаргах төвчний олсууд болон тийм ээ. А одоо яг өнөөдөр нийгэм өнөөдөр бүгдээрээ бид нар стресстэй шүү дээ. Энд сууж байгаа хүмүүс бүгдээрээ тийм байгаа. Бүгд тийм. А тэгээд энээс яаж гарах вэ гэхээр яг өнөөдөр энэ сэтгэл зүй, сэтгэл зүйч нар, сэтгэл зүйн сургалтуудыг айгүй их тийм мэдээл, айгүй их тийм хүнд хүргэхтэй ийм мундаг чухал юм шүү энэ. Хүмүүс маш өөрийнхөө хамгийн үнд сэнтэй зүрх сэтгэл тэр зүйлийг өөрөө тэргүүрээ засч яадаг, өөрөө тэргүүрээ явж яадаг энэ зүйл дээр сэтгэл зүйн төвүүд дээр очих нь зөв юм шүү гэдэг тэр эрүүл зүйл тогтолцоог бий болгох хэрэгтэй. Нөгөө талаар аливаа юм хоёр талтай. Манай төв дээр янз янзын усууд ирж байгаа л та. За манайх архны асуудалтай усууд авт. Хоёрдугаар хорхоос гарсан усууд нийгэмшүүлэх чиглэлээр авдаг. Энд дээр янз янзын асуудалтай усууд ирдэг. Тэнгүүд одоо жишээлх юм бол бид нэр яг архны төв дээр ямар сэтгүүлчүүдийг авч ирэх вэ гэхээр өнөөдөр яг та нарыг аваачаад архны хүмүүстэй ажиллах агай хэцүү болчихж байгаа. Мэргшээгүй. Тэ юу нөгөө сэтгэл зүйн засах үед өөрөө нөгөө сэтгэл зүйд нь ороод өөрөө нөгөө тархитуулна гэж ярьдаг шиг ингээл явчихна. Хорхоос гарсан усуд байна. Яагаад мэргш хандлагатай вэ гэхээр манай төв дээр ирж байгаа архны асуудалтай усуд хорхоос гарсан усуд хоёрыг харьцуулаад үзэх юм бол хорх байгуулга бол дотоод бүтцэдтэй одоо юу гэдгийг хорих байгууллагад сэтгэл зүйчдрийг ажилуулад тэр хүмүүстэй тулж ажиллаад үр дүн харагдаад байгаа байхгүй. Хорхоос гараад ирж байгаа хүн нээлттэй. Тэ? Өөрөөр хэлбэл одоо юу гэдгийг ярилцсан бол нөгөө сэтгэл зүйн бүхий зүйл ойлгож байгаа шүү дээ. Тэр үнэлгээ тогтоох мохтоох тэрэн дээр бол үрэн ингээд үрэн тийм. А зүгээр голомж нь арих уучаар би архнаас гараад ирээ гэхэд аваараа ч юм уу ээж ирээ ч юм уу их нэрэрэг бол өөрөө хүрээд ирсэн уусууд байна л да. Эднэр бол шал өөр. Хитрхийн бардам сэтгэлтэй тий хитрхийн ингэж одоо өөрийгөө нээж өгдөг үү хитрхийн хаагдмалч гэдэг юм яг тулах юм бол энэ мэтлэн яг нөгөө мэрэгчих мэрэгшээд явах үр дүнүүд нь харагдаад байгаа. Тэгэхээр таны хэрэлж байгаа санаа бол ингэж байгууллага болгон дээр мэрэгссэн сэтгэл оо яг зүчиг байдаг. Бүр ингэж бүх байгууллага цагдаа байна шүүгэн шийдвэр байна тий одоо юу гэдгийг тэгэл тэр компани бизнесмен одоо тий гэр бүлийн тий энэ мэтлэн би болоо шиг германд туршилт судлаа яваад байгаа сэтгүүлчд бол гэр бүлийн сэтгүүлч ямар хүн байдгүй гэсэн чинь дандаа настай болсоо гэж авдаг юм. Тэ гэр бүл болж үзээгүй хүн гэр бүлийн зөвлөгөө өгч чадахгүй. Тэ харин яг мэрэгжлийн эзэмшээд тэг гэр бүлээр ажилдсан. Гэр бүлийн тэр нарийн холбоос тэр нарийн нандин зүйлийг мэддэг хүн тэр хүнд маш ашигтай, маш зөв хувилбар өгдөг. Энэ мэтлээ ингээд мэрэгшүүлээд тэ тэгээ салбар болгосон сэтгэл зүйчүүд ямар их үнцэнтэй, ямар их хэрэгцээтэй байгааг өнөөдөр бид нэг
сууж агаад өөрснийгөө гараад эндээс гараад орж байгаа нерв төр сэтгцүү стрессээсэл бид нар харахад ойлгомжтой байгаа байхгүй. Тодорхойгийн сургууль дээр одоо жишээлбэл сураад төгсөөд гарч байгаа оюутнууд байгаа. Мэдээж бол ямар одоо үед яаж стрессээс салах уу, яах уу, яах уу гэдэг зүйлүүдийг зааж сургаж гэнүү эсвэл одоо ямар чиглэлээр ажиллаж байна? Аха, манай сургууль бол ерөнхийдөө их онцлогтой л да. Ягаад гэхээр бид нар цагдаа бол стресстэй гэж ярьдаг те. За тэгээ дээрээс нь цэргийн албагчид стресстэй. За тэгээд онцгой байдлынхан шүүхийнхэн хэр дөрөн өөр мэрэгчлийн хүмүүс нэг дор цуглаад байгаа штэ. Тэгэхээр энэ бол бүгдээрэнд нь сэтгэл зүйн хэрэгцээ, шаардлага, стресээс бухимдлаас гарах шаардлага хин хинтэн толгомдсон байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр юу гэж ажиллаж байгаа вэ гэхээр ерөнхийдөө бол энэ хин хинтэн толгарсан энэ стрессийг бид нар яг энэ сургалтын тогтолцоогоор те одоо жишээ солонгосынхан бол яаж гаргадаг вэ гэхээр цагдаа хүнийг сурж яхад нь яг өөрийнхөө сэтгэл зүйч шиг энгийн зүйлээс нөгөө нэг одоо ослын газарт очиод юу осл үлдсэн хүнтэй яаж уулзах вэ те яг тэр хохирогчтой яаж анхны сэтгэл нь юу ах вэ те тэгээ осл гаргацсан хүн ямар шокын байдалтай байх вэ тэр хүнтэй цагдаа хүн өөрөө юу гэж эхэлж ярих вэ гэдэг энгийн зүйлүүдийг заага цагдаа хүн өөрөө сэтгэл судлалын мэдлэгтэй болох тал руу анхаарсан гэдэг харин манад болохоор яадаг вэ гэхээр сэтгэл судлаач гэж хідэн хүмүүс яг тэр талаар мэдээд идэг мөртлөө яриаг нь хилээд идэг харин энэ чиглэлээр манай их сургууль бол сургалтын тогтолцоонтой оруулах хуулийн сэтгэл судлал гэдэг яг салбар салбар чиглэлсэн хичээлүүдийг орж байгаа. Тэгэхээр энэ хичээлүүдээр яах ёстой юм бэ гэхээр тэр хүмүүс маань өөрийнхөө салбарт гараад би яг яаж мэрэгсэн болсон өвчин байхын тулд сэтгэл зүгээ яаж бэлдсэн байх ёстой юм те. Цагдаагийн хүн төсөж гараад яаж ослын дээр очиод амар сэтгэл зүйн бэлтгэлтэй байх юм. За онцгой байдлын мэрэгчлэлтэн төсөж гараад те. Ослын дуудлага аваад явахтаа ямар сэтгэл зүйн бэлтгэлтэй өөрийгөө бэлдэж явах юм гэдэг чиглэл рүүгээ бид нэр яг энэ сонсогчтойгоо илүү чиглүүлж ин илүү сэтгэл зүйн үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгээд дээрэс нь бас манайх альпагчтай 2000 гаруй оюутантай 400 гаруй альпагчд багш сонсогчд багш нар байдаг л да. Тэгэхээр тэр хүмүүс маань бас тодорхой хэмжээний эрдэмтсэн хүмүүс ч гэсэн ажлын байранд нь стресс тулгарч идэг. Тэгэхээр энэ стрессээс би яаж гарах ёстой юм бэ гэдэг тал руу анхаарлаа хандуулж сэтгэл зүйн кабинетийг ажилуулсан байна. Тэгээ энэ бол тайшруулах өрөөтэй сэтгэл зүйн зөвлөгөө өгөх өрөөтэй ерөнхийдөө бол Монголд жишг болох үз гэж бардам мэлхээр өрөө болсон. А тэгэхээр энэ өрөөнд те манай ажилтан албагч багш сонсогч оюутнууд чөлөөтэй ороод стресс бухимдлаа тайлах тоглоомоор тоглоод те бүх тэр кабинетийг ашиглах боломжтой ажлынхаа цагийн хугацаанд 7 хоногт тэрхүү 20 минут ер нь өдөрт амрах юм боломжтойгоор төвчлөсөн байгаа. Тэгэхээр манай сургуулийн хамт олон за тэгээд дээрэс нь дотоод төрийн их сургуулийн ажилтан албагч сонсогчид бол бүгдээрээ ийм сэтгэл зүйн шинжлэх ухааны талаар те тодорхой хэмжээний ойлголт нь байгаа хандлага төлөвшсөн хүмүүсээ гэдгийг бас хэлхийд байртай. Одоо жишээлх юм бол цаг баг үлдлээ л дээ. Үзэгчид маань харж байгаа бас төгсөн одоо юу гэдэг нерв стресстэй тэгэл бидний үзэд бас стрессээ тийж магадгүй л дээ тий. Баах стресс ярьчлаа. Тэгмүүд одоо бүгдээрээ хүмүүс олон сэтгэл зүйч ирдсэн юм чи яг нэг юу гэдэг яаж стрессээс амархан салж болох уу? Өөрийгөө жоохон тайвшруулах гэдэг ч юм уу тий. За одоо баруун орон моронд бол захирал мөхрөлгээ зург мөрхтэй юм уу очоод ингээл зогч мөхтөг тий стрессээс залдаг малдаг шиг тиймүүд бол байдаг юм билээ л дээ. Юу гэдэг Японд бол юу өдрийн цайны цаг нэг цаг байдаг боловч амрах өрөө гаргаад өгсөн байдаг компаниуд. Тийш ороод зогт үздэг ч юм уу хөгжим сонсоод нэг 30 минут хоолоо идчихэд хөвтөөд гарахад бас амраад тэгээ нөгөө нэг яаж ажил цагаа дуусгахдаа гэсэн бодол нь салдаг юм шиг байна. Тэгээд ажилдаа ордог гэдэг ч юм уу тийм зүйлүүд бол байдаг учраас сэтгэл зүйч нарыг би үзэгшил зориулж бас нэг тийм зөвлөгөө богинохон хугацаанд өгөөч гэж хин нэгж болох уу? Нэг санал хэл гэсэн юм аа. Стресс энэ стрессээс шалтгаалж ингэж үүсэж байгаа сэтгцийн тулгынсан асуудал бол асуу өндөр байна тий. Цаа ингэж цалбар болгоны хүмүүс ярила. Ялангуяа тэр тусмаа энэ стрессээс шалтгаалж үүсэх сэтгцийн эмгэг хүртэл байна. Сая маш сайн судалгаа хийсэн шүү дээ. Цагдаагийн газрын тэр сэтгэл судлаач маань. Тэгэхээр иймэрхүү энэ судалгаа ингэж байна. Тэгээ сая хэллээ. Нийгэмд мэрэгссэн сэтгэл зүйч буюу сэтгэл судлаач хүн заавал хэрэгтэй байна. Энэ юу хэлээд юм хэрэг клиник сэтгэл зүйчийг л хэлж байна л да. Би тэгж ойлгож байна. Тэ эмнэл зүүн сэтгэл судлаач. Тэгэхээр энэ сэтгэл судлаач жишээ сая хэллээ те. Бэлтгэх шаардлага байна уу? Байна. Үүнийг яаж бэлтгэж болох вэ гэвэл жишээ нь Японд гэхэд яаж бэлтгэдэг юм бэ? Нэг гарц байна л да. Бид хүний гарцыг л хэлэх гэсэн. Японд бол психосоматик ангаах ухаан гэж тусдаа энэ сэтгцийн эмгэг судлалын нэг салбар, дэд салбар.
энэ шинжлэх ухаан бол яг энэ стрессээс шалтгаалж үүсэх сэтгцийн тулгамцаа асуудал болоод эмгэгүүдийг судалдаг, шалтгааныг судалдаг, эмчлэхт арга аргачлалыг гаргадаг, судалгаа хийдэг. Тэ? Энэ бол нөгөө энэ саяны олон сургуулиудаас төсч гарч ирсэн оюутнуудынхаа тусгай програмаар яг энэ саяны эмнэлзүүн сэтгэл судлаач гэдэг юм мэрэгжсэн сэтгэл судлалын юм чиглэлээр 1-2 жил бэлтгээд гаргаж байгаа. Эрхийг нөгдөг. Ингээд эрхийг нөхөр тэр хүн одоо сая хэллээ тийм ямар ямар аргууд байна. Гэл энэ аргууд саяны тэр Японы аргаа хэрэглэх үү? А эсвэл одоо жишээ нь түгээмэл хамгийн хүмүүс их сая дурдлаа гэр бүл гэдэг тийм. Тэр яагаад гэр бүл гэхээр хүн бол нийгмийн амьтаа. Нийгэмс зүхтаа чаддаг. Будда хүртэл буцаж ирсэн хүн дээр. Гэгээс мөртлөө. Тэгэхээр яагаад тэгээд байгаа хэр хүн хүнтэйгээ харьцах хэрэгтэй. Хамгийн их л харьцдаг хүн гэр бүлийн хүмүүс үү. Энэ харилцаа хэрвээ бат сайн байх юм бол сэтгцийн дархлаа үүсдэг. Тэгвэл энэ дархлааг яаж өсөх вэ? Арга аргачлал зөндөө шүү дээ, тийм. Маш их психодинамик, психоанализ суурилсан эсвэл гих мэтлээ. Бүгдрөө ярилаа. Тулгаж исэн асуудлыг ярьж байна. Нийгэм стресс яаж өнөөдрийн нэвтрүүлгийн сэдвч гэсэн нийгмийн стресс. А ер нь цаа зориг нь бол өөрө нүүдэл бөгөөд шийдэл байна. Тийм учраас эндээс нэг шийдэл гарах хэрэгтэй. Ямар санаа байна гэвэл байгуулга бүр сэтгэл зүйчтэй болох хэрэгтэй гэдгийг дуу нэгтэйгээр сэтгэл зүйчнөр уриалж байна. Хоёрдугаарт энэ ажлыг зөвхөн нэг сэтгэл зүйч томилоод орхих биш, нэг тогтолцооны хувь шийдэх хэрэгтэй байна л та. Жишээлбэл Монголд одоо 20 орчим сэтгэл зүйн үйлчилгээ үзүүлж байгаа төв байгаа. Идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа 5-6 төв байгаа. За түүний тэргүүн жишээ бол энэ сэтгэл судлалын үндэсний төв юм байна. За төрийн тусгай албан хаагчдын хувьд бол сэтгэл зүйчтэй болсон байна. Шүүхэн шийдвэрлэх байгууллагын хувьд одоогөр бол 26 сэтгэл зүйч ажиллаж байна. Тэгэхээр яагаад ингээд нийтээр нь шийдэх ёстой вэ? Тогтолцооны хувь шийдэх ёстой гэж хэлж байгаа гэхлээр зөвхөн нэг сэтгэл зүйч томилоод орчихгүй ш. Энэс нь дагсан эрх зүйн зохицуултыг бий болгочих ёстой. Сэтгэл зүйн үйлчлэгийн тухай Монгол улсын хуульд бид яагаад санаачилж болдгүй юм бэ? Энийг яагаад бид дэмжиж болдгүй? Нэгдүгээр. Хоёрдугаар ингээд салд сарнаад яваад байгаа. Сэтгэл зүйд Монголд бол залуу шинжлэх ба ш. Салаад байна. Яг уу энэ бол дэвшил л дээ. Байгууллага сэтгэл зүйч бий болж байгаа гэдэг бол дэвшил. Гэхдээ эдгийг нэгтгэн зангидсан ийм гарц бол бидэнд байх ёстой байна. Төрийн захиргааны төв байгуулах байх ёстой юм уу? Эсвэл ямар байх ёстой? Энийг бүгдээрээ ярих ёстой. А хоёрдугаар энэ төрийн зарим чиглүүргийг төрийн бус байгуулга мэрэгсэн төрийн бус байгуулах хэрэгжүүлнэ гэж байгаа бол энд бас бид нар зарим чиглэл өгөх ёстой. Үнийн дагсан санхүүжилтийн төрөөс гаргаж өгчих ёстой. Өнөөдөр хорхос сулгаж байгаа хүмүүсийн нийгэмшүүлэх асуудал гэх чинь хорхос сулгахад нийгэм яаж хүлээж авах ёстой? Ар гэрийнх нь яаж хүлээж авах ёстой? Жишээл ажиллаж байгаа хамтран ажиллаж байгаа өөрчлөлт сан амьд төрийн бус байгуулгын хувьд хэлэхэд хорхос сулгах хүмүүсийг орон гэр хүмүүсийн авч байна. Оч хаяг хүмүүсийн авч байна. Тэнд сэтгэл зүйн үйлчлэл хэрэгтэй биз? Сэтгэл зүйч хэрэгтэй биз? Тийм учраас энэ байгаль болон шилжүүлдэг сэтгэл зүйч нэр энэ чиглэлд бий болгодог энэ асуудлыг ярих хэвээр. А төрөн бас зарим сэтгэл зүйчдийн ярианд тунд хальт яригдал өнгөрч инлээ. Хэрвээ бид нэр ингээд оронтойгоо батлаад сэтгэл зүйчдийнхээ очин нөхцөлд бий болгоод хуулийг бий болгох юм бол бидэнд ажиллах боломж байна. Яг уу мэрэгшүүлэх давтан сурах асуудал байна. Жишээлбэл хорх байгуулгын сэтгэл зүйч гэж ямар хүнийг хэлэх юм? Нийгмийн сэтгэл зүйч гэж ямар хүнийг хэлэх юм? Гэдэг дээр ярих хэрэгтэй байна. Энийг тэгээд зурх асуудлыг шийдэх боломж бол түрүү хэлсэн энэ гурван байгууллагын алинд нь харьяалагдвал болох гээд энэ ирүүлжүүлж байгаа нь ирүүл мэд. Энд дээр нэг санаа хэлчих. Тэгээд нийгмийн одоо хамгааллын яамд нь байх юм уу? Боловсрал олгож байгаа гэхээр хэрвээ энэ 63% хүнийг одоо нийгмийн халамжийн үйлчлэгээний хуулийн дээр одоо сая тооцоо мэдээ гарсан байгаа л доо. Олон нийтэд тулгуурласан халамжийн үйлчлэгээ гэж байна. Тэр халамжийн үйлчлэгээр ямар хүмүүс авсан байх вэ гэсэн чинь сэргээн засах үйлчлэгээ одоо эмнэлгийн гэсэн үг. Тэгээ энэ үйлчлэгээнд хамрагдсан 63.1% хүн байна гэж байгаа байхгүй. Тэр нь яг нь тухайн субъектууд байгаа юм байна. 10 субъект байна. Тэр хүмүүсээсээ эмгтэйч бол ахмад наснууд одоо хүчрээл дүрцсэн гэж хэлэх юм шиг байна. Одоо бидний нэвтрүүлгийн цаг дуусах гэж байгаа учраас эргээд би үзэгчдэд зөвлөгөөгөө өгөх гэдэг хөө. Тэгээд дуусгах чинь яг одоо стресст орцсон байгаа хүмүүс стресст орох одоо орох магадaltaй гэдэг ч юм тэгж өөрийгөө бодож байгаа ч юм уу эсвэл уур бухимдалтай байгаа хүмүүс өнөөдөр бидний нэвтрүүлгийг үзээ бас стресстсэн байгаа хүмүүс за яг юм байна л да. Манайх бол яг ийм нөхцөл төр яадаг байх гэхээр
зөв нэг л зүйлийг хэлнэ л дээ. Хүн манай сургалтанд ч байдаг. Та хүн болгон таалах тал байхгүй. Тэ? Хүн болгон бас тань таалах тал байхгүй. Аа. Тэ мэ? Өөрөөр хэлбэл таныг магадгүй та өнөөдөр стресстэй байгаа бол магадгүй бидний ярьсан бас хана таалах тал байхгүй. Учир нь та энийг орхичих. Тэ? Аа бас өөр зүйл дээр бол та бас өөрийгөө чөлөөл. Тэ? Таныг 100 хүн таньдаг бол 60 нь муулж ирэх юм дээ. 40 сайлж ирэх юм дээ. Бүгдэнд нь магтуулж чадахгүй шүү дээ. Бүгдэнд нь таалагдчих чадахгүй. Тэр мартал гэсэн үг. Март. За тэгээд өнөөдөр бидний урлаг болоо ирж ирсэн бүх сэтгэл зүйч нартай Эрдэм Төмөргөд та бүхэнд оюутан залуучуудаа баярлалаа. Тэгэхээр ямар ч байсан шийдвэр гаргагч хүмүүс сонссон баг гэж бодож байна. Бидэнд төвлөрт хэрэгтэй байна. Зохицуулалт хэрэгтэй байна. Тэгхийн бол нийгмийн стресс бухимдал гэдэг арилах энэс ангиж ярих бүрэн боломж бидэнд байна гэдэг үзэж таахгүй. Ингээд зөвхөн таахгүй баярлалаа. Нүүлж хэлэх тогшоогоор өндөрлж байна.